төлөвлөлтүүд байгаа шүү дээ. Нөгөө ажил олгогчдын эзтэй холбоо, үйлдвэрчний эвлэлийн холбоо, дээрээс нь одоо компаниудын төлөөлөлж байж болно. Ингээд нэг уулзалт хийгээд нэгдсэн нэг ойлголтод хүрээд явахгүй бол ард түмэн бухимдаад байна шүү. Ийм учраас дарааллын нэгдүгээрт нь бол үндсэн хуулийн асуудлаа явуулаад асуудлыг хоёрдугаарт нь тавих боломж байна уу гэж асуух гээд байна. Тэгж явах шаардлагатай байна гэж бас хэлмээр байна. За баярлалаа. За нэгдүгээр амнаатын холбоотой асуудлаар өнгөрсөн 7 хоногт хилцүүлэг явуулж ажлын хэсгийн гишүүн Содбаатар, засгийн газрын гишүүн Нямдор цайд нарын саналаар нэгдсэн байр суурьнд хүрэх ойлголтын зөрүү хуулийн давхардал зөрчил асуудлууд байгаа учраас хойшлуулах хүсэл гаргасан. Ажлын хэсгээс одоо хүртэл нэгдсэн байр суурь ирүүлэг байна. Хоёрдугаар Монгол Ардын намын бүлгээс санал завсарлага авсан. Завсарлагын хугацаагаа дууснаар мэдэгдээгүй. Дэгээрээ хилцэх болцоогүй байна юм учраас. Гуравдугаарт нь бол одоо энэ засгийн газрын сайд нар гишүүд танхимд орж иж маргалдаад хэлсээд байдагч нэгдсэн байр сууриа бичгээр ирүүлэх хэрэгтэй байна. Тэгээ сайд нар энэ нь байхгүй байна. За ингээ хэлцэх асуудал төсвийн хилцэх хугацаатай учраас нийгмийн даатгалын сангийн хуулийг хойшлуулах болцоогүй. Хамтаа хэлцэх ёстой баасан гүгшүүний гаргасан саналын хувьд. Ингээ хэлцэх асуудалд орно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг явуулнаа. Төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг Улсын их хурлын гишүүн Отгоогийн Батнасан танилцуулна. Батнасан гишүүнийг энд төрж. Энд Батнасан гишүүн. Дараагийнхан та юм байна. Төсвийн өрөөний мэдээлэл. Төсвийн өрөөг эхэлж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 9-р сарын 26-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг Улсын хурлын чуулганы 2019 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн уралдаараа хилцээд эцсийн хилцүүлэгт бэлтгэүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн уралдаанаараа хийлээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021-с 2022 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дотоодын нийт бүтээгдэхүүний бодит төсөлтийн хэмжээг 2020-с 22 онд 6%, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээг 2020 онд 11 их найд 797 тэрбум 800 сая төгрөг, 2021 онд 12 их найд 826 тэрбум 700 сая төгрөг, 2022 онд 13 их найд 773 тэрбум 600 сая төгрөг, нийт зарлагын дээд хэмжээг 2020 онд 13 их найд 872 тэрбум 600 сая төгрөг, 2021 онд 14 их найд 89 тэрбум 700 сая төгрөг, 2022 онд 14 их найд 502 тэрбум 400 сая төгрөг байхаар тооцож нэгдсэн төсвийн алдагдал 2020 онд 2 их найд 74 тэрбум 700 сая төгрөг, 2021 онд 1 их найд 262 тэрбум 900 сая төгрөг, 2022 онд 728 тэрбум 900 сая төгрөг байна гэж төлөвлөлөө. Улсын хурлын чуулганы хилцүүлгийн явцад нэгдсэн төсвийн хөрөнгийн зардлын хэмжээг 2020 онд 127 тэрбум 400 сая төгрөгөөр нэмэгдүүлэн 3 их найд 806 тэрбум 100 сая төгрөг, 2021 онд 3 их найд 93 тэрбум 400 сая төгрөг, 2022 онд 2 их найд 975 тэрбум 500 сая төгрөг, засгийн газрын өрийн нийт хэмжээг 2020 онд 22 их найд 889 тэрбум 100 сая төгрөг, 2021 онд 22 их найд 910 тэрбум 500 сая төгрөг,
2022 онд 23 их найт 869 тэрбум 200 сая төгрөг байхаар хуулийн төсөл тусгасан байна. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олон хийн дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган хуулийн төслийн эцсийн хөвлөрийг бэлтгэсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-аас 2022 оны төсвийн төсвөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Сангийн сайд Жимдийн Хүрлбаатар, Ж Гамбат сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга, Зоригт бат сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга, Төвдөн дорж сангийн яамны төсвийн хөрөнгө оруулалтын газрын дарга, Батхүү сангийн яамны хөгжлийн санхүүжилтийн газрын дарга, Зэнх болт сангийн яамны хууль эрх зүйн газрын дарга, Г Залбоо сангийн яамны төсвийн зарлагын хэлтсийн дарга, Санжаа дорж сангийн яамны төсвийн зарлагын хэлтсийн дарга, Тэлмүн сангийн яамны төсвийн орлогын хэлтсийн дарга, Анар сангийн яамны хөрөнгийн удирдлагын хэлтсийн дарга, Сүх Очир сангийн яамны өрийн удирдлагын хэлтсийн дарга. За байнгын орооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүн байна уу? Алга байна. За ганц зэргийн тэмүүлэн гишүүн асуулт асууна. Байнгын орооны танилцуулгатай холбогдуулж. Баасан гишүүнээр тас. За баярлалаа. За бид тэгэхээр бас энэ 2020 оны төсөвтэй холбогдуулаад бас ажлын хэсгээс болоод байнгын орон цэцнийг хэд хэдэн асуух зүйлүүд байгаа. За хилцэг хэсэг асуудлыг бид нар ер нь зүгээр анхнаас нь бас хилцээд эхлээд явж байхад за хоёрдугаар хилцүүлэг дээр ч гэсэн хэд хэдэн зарчмын саналуудыг бол тавьж ирсэн. За нэгдүгээр асуудал маань бол энэ юутай холбоотой асуудал байгаа. Энэ зүгээр тэтгэврийг нэмэгдүүлэхтэй холбогдуулаад ер нь зүгээр тэтгэврийн ялгаа зөрүү бол их байгаа даа. Тэгэхээр бид нар ер нь зүгээр нэг талаасаа тэтгэврийн доод хэмжээ бол 320 мянга байгаад байдаг. Тэгэхээр бид нар энийг айл болох одоо юу гэдэг нь тэтгэврийн тэр зөрүүг арилгах гэдэг үүднээсээ нийгмийн бодлогыг одоо бас зөв чигтэн чиглүүлэх үүднээс амжиргаа доогуур буюу тэтгэвэр одоо доогуур хүмүүсүүдэд бол чиглэх энэ бодлогыг бол гаргах хэрэгтэй байна. Гаргалгаа шийдэл тал дээрээ бол ерөн зүгээр ядаж тэтгэврийн доод хэмжээ буюу 320 мянгаыг нэмэгдүүлэх бодлогыг бол одоо бас нэг ядаж 400 мянга хүрэх гэдэг юм уу? Жид 8 хувиар одоо юу гэдгийг жил болгоно амжиргааны түвшинтэй нь уялдуулж, инфляцийн түвшинтэй нь уялдуулж нэмэгдүүлж хасаа илүүтэй энэ тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх бодлогыг баримталж болохгүй юу гэдэг саналыг бол тавьж ирсэн. За энийг ажлын хэсгийн түвшинд ер нь ярьж судалж үзсэн үү? За тухайн тэр одоо энэ дээр жид 8-аас 10-аар нэмэгдүүлж яхаар доод хэмжээг одоо нэмэгдүүлэх хүрээнд бол бас тухайн тэр санхүүжилт энэний боломж болцсон хэрэг гэдэг юм бол. За хоёрдугаар асуудал нь энэ малчнаар ажилласан 1 жилиг бид нар 1.5 жилээр ахиулан тооцох энэ нийгмийн даатгалын тогтолцоог бол 2017 оны 12 сард бол биш 2 сард бол улсын их хурлаар баталсан. За энэ хуулийн маань хэрэгжилт бол 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх ёстой байсныг бол засгийн газар хойшлуулж бол орж ирсэн. За энэ зохицуултын ач холбогдол бол маш их өндөр байгаа. Малчнаар ажилласан 1 жилиг 1.5 жилээр тооцох. Тэгэхээр ер нь бол зүгээр бид нар хүн төчөр хөдөлмөр хийж байгаа буюу эсвэл одоо юу гэдэг нь тухайн тэр энэ салбарынхны асуудлыг бол бид нар ярилцаж үздэг, харж үздэг. Тэгэхээр бид нар зүгээр малчид хөнгөлтөө нөхцлөөр тэтгэврт гарахад буруутгах бол байхгүй шаард байгаа. Ажилласан жилийг нь ахиулан тооцох асуудал. Энэ бол нэг талаасаа малчтаа болоод энэ хөдөө аж ахуй болоод мал аж ахуй салбараа дэмжиж байгаа нэг бодлого байгаа даа. Тэгэхээр энэ асуудлыг одоо ажлын хэсгийн түвшинд судалж үзсэн юм уу? Энэ дээр тодорхой санхүүжилтийн их усрууд бол шаардлагатай нэгсэн асуудлыг ярьсан. За гэтэл одоо өнөөдөр бид нар ажлын хэсгийн түвшинд 3 дугаар хэлцүүлэг дээр орж ирэхэд бараг 300 орчим тэрбум төгрөгөөр нийт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж байна. Үүнийхээ оронд бол бид нар илүү энэ тэтгэврийн даатгалын шимтгэлийг гэдэг юм уу эсвэл тэр тэтгэврийн асуудлыг уг нь шийдэж исэн бол тухайн тэр одоо нийгмийн бодлого хэрэгцээтэй газар нь хийж исэн бол илүү одоо бас одоо боломжтой асуудал байсан биш үү. За хоёр дахь асуудал нь малчтын тэтгэврийн даатгалын шимтгэл буюу эсвэл одоо хуурай бизнес эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг 95-аас 2019 оны хооронд буюу 15 жилийн хугацаанд тодорхой жилийн төлөгдөөгүй малчт юм уу эсвэл хуурай бизнес эрхлэгчд байдаг. Энэ хүмүүсүүдээр бид нар нөхөн төлөвлөх боломжийг бол одоо 20 оны 1 сарын 1-ээс 21 оны 1 сарын 1-ний хооронд гаргаж байгаа.
За ингээд одоо тооцоод үзэхээр сарынхан 42 мянга нөхөн төлгөн. Жилийнх нь 500 мянга, 10 жилийнх нь 5 сая болчиход байна. Тэгэхээр энэ бол нэг талтай арай их болчиход байна. Энийг 42 мянган ядаж 30 мянга болох гэдэг юм уу, 30 мянгаас доошоо болох гэдэг юм уу, жилийнх нь төлөх одоо тэр мөнгөнийх нь хэмжээ ядаж нэг 300 мянгаас дээшгүй 10 жилийнх нь 3 саяас илүүгүй байхын асуудлыг бол бид нар хийж өгмөр нэг саналыг бол ажлын хэсэг өмнөх их хурлын чуулганаар хилцэг хэсэг болон 2 дугаар хилцүүлгээд бол ярьж ирсэн. Ажлын хэсгийн асуудлыг судалж үзээ тодорхой тооцоолыг оруулж ирээд гаргаж ирээч. Бид нар нийгмийн бодлого хэрэгтэй одоо тухайн тэр зорилттой бүлгийн хүмүүсүүдээ гэдэг юм уу тухайн тэр салбартны асуудлыг бол тавьж өгье гэдэг асуудал ярьж байгаа. Гэтэл энэ асуудал бас орж ирсэнгүй. Энэ дээр ажлын хэсэг ер нь зүгээр ямар байр сууриас хандсан судалгаа тооцоо яаж гарсан бол сангийн ам энэ тал дээр бас та хэд манаас тайлбар хийлээч. За байнгын орооны танилцуулгатай холбогдуулж асуулт асууж байгаа. Энд дээр чи байнгын орооны танилцуулга дээр юм хэрэгцсэн юм уу? Хэн хариулах вэ? Байнгын орооны танилцуулга байнгын орооноос хариулах нь дээ. Тогтгосон дарга хариулах юм уу? Тогтгосон даргын хариулна. За баярлалаа. Тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. За улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг 2020 оны төсөв. За төсөв хүрээний мэдээлэл, төсөв дагсан хууль, за засгийн газрын тусгай сангийн хуулийн шинжилсэн найруулгын төслүүд дээр ажилласан. За бид ажиллахдаа засгийн газраас өргөн барьсан хуулийн хүрээнд, за өнөөдөр мөрдөж байгаа хуулийн хүрээнд нь ажилласан. За тэр тэтгэврийг баг тэтгэвртэй хүмүүсийн тэтгэврийг нэмэгдүүлэх чиглэлээр бол яг ажлын хэсгийн хүрээнд бодлого гаргаад тэдээр нэмэгдүүлэх боломж байна гэдэг талаар бол ажиллаагүй. Зөвхөн өнөөдрийн мөрдөж байгаа хуулийнхаа хүрээнд бол ажилласан. Гэхдээ улсын хурлын гишүүд болон засгийн газраас өргөн барьсан өмнө нь хөнгөлөлтөө нөхцөл тэтгэврт гарсан ээжүүдийн тэтгэврийн асуудлыг энэ төсөвтэй хамтдаж хилцэн шийдэх нь зүйтэй юм гэж үзээд энэ чиглэлээр 2 дугаар хэлцүүлэгт оруулж ирээд явж байгаа. За малчнаар ажилласан жилийг 1 жил ажилласных нь 1.5 жил болохтой холбоотой асуудлыг бол засгийн газраас би хариултах болов уу гэж бодож байна. Ер нь энэ хоёр асуудал дээр засгийн газар бас цаашид барьж байгаа бодлогын талаас нь сая тэмүүлэн гиш асуудаг учраас цааш дээр баг тэтгэвэр авахчдын талаар ямар арга хэмжээ авах талаар бол засгийн газар би хариултах болов уу гэж бодож байна. За харин малчны хувьд бол малчин хорой хөдөлмөр эрхлэгчдийн нийгэм даатгалын шимтгэгийг нэг удаа нөхөн төлөвлөхтэй холбоотой асуудал байгаа. За энэ хууль орж 2017 онд батлагдсан. За 20 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжихээр төлөвлөсөн байгаа. За зүгээр шимтгэл төлөх хэмжээнийхэн тухайд бол байнгын хорооны болон ажлын хэсгийн хурал дээр тодорхой саналууд гараагүй учраас бол ажлын хэсэг энэ асуудлыг бол тусгаалan авч үзээгүй юм байнамаа. За тэмүүлэн гишүүн 1 минут тодруулъя. За тэгэхээр магадгүй одоо яг зүгээр ажлын хэсгийн төвшөнд байнгын ороонд асуудал төвшинч хөсгөө уг нь ярьж ирсэн асуудал. Тэгэхээр энийг одоо жишээ нь сангийн яамны зүгээс магадгүй эх хонд ямар нэг байдлаар төсөвдөр тодтгол хийгдэх тохиолдолд бол энийг анхаарч үзээч. Саяын тэр нөхөн төлөвлөх дүн бол өндөр байгаад асуудал байна. Нэг талдаа бол малчид болоод хойроо бизнес эрхлэгчдэд бол хүн дээр тусгаар асуудлууд байгаа. Энэ хуулийн үйлчлэх хүрээ нь бол амжиргааны төвшин доогуур хүмүүст бол үйлчлэх гэдэг байгаа. Тэгэхээр энэ малчид болоод хойроо бизнес эрхлэгчид энэ зээлээс зээлийн хооронд байдаг хүмүүсүүд бол байгаа шүү. Тэгэхээр энийг бид нар тухайн жилийнх нь буюу тухайн үеийнхэн тэтгэврийн доод хэмжээгээр тооцох нь бол зөв байгаад байгаа шүү. Энийг та бүхэн анхаарч үзээч. Тэгэхгүй энэ жилийнхаар 42 мянгаар гэж тооцоод үзэхээр нийтдээ чинь 10 жил нь бол 5 сая энэс дэшээ болчихоор хизээч бол тэрийг нөхөн төлж эргээд тэтгэвртээ орох тэр боломж болцоо бол хомсон болох гээд байна л гэдэг асуудал хэлэх гээд байна. Энийг одоо сангийн сайд, сангийн яамны зүгээс анхаарч үзээд ингээд яваач. Одоо яг төсөв. За санал хэллээ. Туулаа. За октябрийн бас их гişүүн асуулт асууна. Байнгын орооны танилцуулалтаар. За баярлалаа. Ингээд ерөнхийдөө зарим нэг зүйлийг би гайхаад байдаг юм аа. Нэг талаасаа ингээд эдийн засаг өсөөл юм хум гайгүй байгаа л орлого нэмэгдээл долларын ханш тогтворжол ингээд нардын намын зургтыг харахаар амьдрал сайн ба харагдаад байдаг. Гэтэл одоо жижиг дунд үйлдвэр хийж байгаа, бизнес хийж байгаа янз бүрийн хүмүүс ерөөсөө маш хүнд байна, эзэн байна гэдэг. Тэгээ өнөөдөр одоо яг энэ төсөв ингээд батлагдахаар одоо ингээд баталчих байх л та. Тэгэхээр нөгөө
асуудаг хэдэн юмнууд маань л одоо асуугдаад байна л та. Жишээлбэл тэтгэвэр нэмэгдэх үү? Энэ тэтгэвэр нэмэгдснээр хүмүүсийн амьдрал одоо юу гэдгийг жоохон гисэн гэдэг юм одоо өмнөхөөс хамаагүй дээшлэх боломж байгаа юу? Тэтгэврийн насныхан маань. Хоёрдугаарт нь төрийн албан агчдын цалин нэмэгдэх үү? Тэр цалин нэмэгдэж байгаа бол хэдэн хувиар нэмэгдэж байгаа? Хизээнээс нэмэгдэж байгаа? Тэр цалин бас одоо амьдрал ахуйд нэмэр болж гэнэ үү? Гуравдугаарт нь одоо энэ хувийн хвшлийг яаж дэмжих юм? Жижиг дунд үйлдвэрээ одоо зээл мэйл гэж байсан сая сонсоход бол тусгай сангийн хуулиудаар бол ерөнхийдөө бараг л юм байхгүй болохгүй болцсон л яваад байна шүү дээ. Тэгэхээр ингээд нөгөө яг амьдрал дээр тулсан төсөв хийх боломж гарсан уу? Төсөв хийгдсэн үү? Бараг одоо сүүлийн хилцүүлэг болохоор би асуугаад байна л та. Тэгэхгүй бол өнөөдөр юу гэх юм бол буцах хүмүүсээр ачаабуу татвал гэж эсвэл 6 сарын төсөөллөөр хийсэн юм уу? Жилийн төсөөллөөр хийсэн юм уу? Үр дүн байна уу? Одоо гол нь ягаад тэгэхээр одоо сангийн сайд нь бол 1.3 их найдаг энэ 7 их найдч гэнэ төсөв тасарлаа гэдэг. Төсвийн байнгын орон дарга нь өнөөдөр хэвлийнхэнд ямар мэдээлэл хийж байгааг нийгмийн даатгалын шимтгэлийг одоо нэмэхгүй бол бараг тасрах гад байна. Ер нь бол маш хүнд байна гэдэг. Бид одоо тэгээ ер нь одоо энэ улс орон чинь яг үнэхээр зүгээр байна уу? Зүгээргүй байна уу? Тэгэхээр энэ төсөв батлах юм чи ард түмэнд бас нэг ажил хариуцсан хүмүүсүүд нэг хариуцлагатайгаар мэдээлэл өгöd гэж. Тэгэхгүй бол одоо тоо яриад байдаг, хэмжээ яриад байдаг, юм тэлээд байна, болоод байна, нүүрс мөрс зарагдаад байна гэдэг. Яг бодитоор аваад үзэхээр амьдрал дээр ус буучихгүй байна. Энийг нэг тодорхой хэлж өгөөч гэж хүсэж байна. За байнгын ороо довтсор нар ажлын хэсэг. За 2020 оны төсвийн төсөл засгийн газар өргөн барихтаа тэтгэмжийг 8% нэмэгдүүлнэ гэж тооцсон байгаа. Энэ инфляцийн түвшинтэй уялдуулж нэмж байгаа юм. Инфляц өөрөө 8% байна гэж тооцсон байна лээ. 1 сарын 1-ээс эхэлнэ гэсэн байлээ 20 оны. За цалингийн хувьд бол мөн инфляцийн түвшинтэй уялдуулж нэмнэ гэж байгаа. За энэ дунджаар нэг 8%. Дээр нь төрийн албаны шинэ хууль хэрэгжиж байгаатай холбогдуулаад төрийн үйлчлэгээний албан хаагчдын удаан жилийн нэмэгдлийг олохоор тооцсон байлээ. Энэ дунджаар нэг 10 орчим хувь байгаа юм. Тийм учраас бол төрийн албан хаагчдын ялангуяа үйлчлэгээний албан хаагчдын хувьд бол цалин нэмэгдэх юм байдалтай байгаа. За хувийн хвшилт дэмжих чиглэлээр олон чухал одоо арга хэмжээнүүд хийхэд төлөвлөсөн байгаа. За таавал жижигдэн үйлдвэрийн зээлийн засгийн газраас өргөн барьснаар жижиг дунд үйлдвэрийн санг үйлдвэрлэлийн сан болгогийг санал орж ирсэн. За ажлын хэсэг байнгын хорондоор ярьж байгаад жижиг дунд үйлдвэрлэлийн сан хэвээр нь байлгая гэж байгаа. Сая анхны хэлцүүлгээр нь хуулийн төслийг дэмжигдсэн. Тийм учраас жижиг дунд үйлдвэрийн сан гэж бол байна. За 2020 оны хувьд бол жижиг дунд үйлдвэрийн сангийн эргэн төлөлтөөс нэг 69 тэрбум төгрөг төвлөрөхөөр тооцож байгаа юм байна лээ. Энэ бол эх онд бол жижиг дунд үйлдвэрийн зээл олгоход бол боломжтой хэмжээний хөрөнгө байна гэж ингэж үзсэн. За ерөнхийдөө бид нар бол гол нь хүнжлэг хэрээр төлөж ийх ёстой. Их усүр байнаагүй юу гэдэгтээ шалтгаалж л энэ одоо их усруудын асуудлыг ярьж яваамаа. За гişүүд асуулт асууж хариулт авч дуслаа. Байнгын орооны саналаар Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-оос 2022 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. За гişүүд байр ажиллаарай, санал хураалтанд үлдэхээрэй. Уг байхгүй эцсийн хэлцүүлэг санал хураалт явуулна. За хоёрд нэг шин карта гэрээ картыг. За санал хураалт явуулъя. Санал хураалт. Жараарн 7% саналаар хуулийн төсөл батлагдлаа. Гишүүд ажлын хэсэгт баярлалаа. Дараагийн асуулт орно. Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулнаа. Төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг
Улсын их хурлын гишүүн Дулам доржийн тогтгосрын танилцуулна. Тогтгосрын даргаыг эндэрт урьж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 20 оны төсвийн тухай, эрүүлэндээ даатгалын сангийн 20 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2019 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа Дагсан хуулиуд хуулийн төслүүдийн тогтгосрын дарга буруу танилцуулга яваад байна. За тэгвэл миний За Багагийн Батмөр гишүүн төрүүлэл гараад Багагийн Батмөр гишүүн танилцуулъя. Энэ Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2019 оны 9-р сарын 26-ны өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 2019 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар явуулж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо хуулийн төслүүдийг 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэлээ. Байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 1 дэх хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусгах нь эцсийн хувилбарын төслийг бэлтгэсэн болно. Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийг хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд эцсийн хувилбарын төсөл болон хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай та бүхэнд танилцуулсан. Тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт эргэн мэдүүлсэн газрын төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль хүчингү болсон тооцох тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, жолоочийн даатгалын тухай хуулийн зарим хэсэг заалтыг хүчингү болсон тооцох тухай, малчин хуурай хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль хүчингүд болсон тооцох тухай, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зарим иргэдийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай хуулийн төслүүдийн эцсийн хувилбаруудын төсөл болно. Эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлсэн хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын гэсэн гишүүд ажил албан тушаал овг нэрмэн адил. За төсвийн тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгтээ бэлтгэсэн талаарх байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух гишүүн байна уу? Баасаг гишүүнээр төслөө. Энд ч одоо хамт өргөн мэдүүлсэн хуулиуд шүү дээ. Эцсийн хэлэлцүүлэг. Төсөв энэ дараа төсөв биш ээ. Төсвийн өмнө хамт өргөн мэдүүлсэн хуулиуд засгийн газрын тухай сүнгийн хуулиуд хэлцээд төсөв хамгийн сүүлд хэлсэн. Тэр хүртэл ийм учраас оюун чимэг гишүүнийг гаслаа. Баасаг гишүүн төсөв дээр ярих уу да? За төсөв дээр энэ дээр бол гасах юм бол дээ. Хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөв шүү дээ. Байнгын хорооны танилцуулга эцсийн хэлэлцүүлэгтэй холбогдож. Тусгай сангийн хууль дараа нь нийгэм даатгалын хуулийг дараагийн тусгай сангийн хууль хэлцэхэд ярьж байгаа. За түнгээ бүгдийг гаслаа. За байнгын хорооны саналаар газрын төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг
Бүхэд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. Гишүүд байр ажиллаарай. Содбаатар гишүүн, Янгуугийн Содбаатар гишүүн, Эрхэм гишүүн суудалтаа соно. Санал хураалт явуулах гэж байна. Санал хураалт. Жаран 2.7% саналаар хуулийн төсөл батлагдлаа. Газрын төлбөрийн тухай хууль, дөрвөлт оруулах тухай хууль, хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуул. Санал хураалт. Жаран 5.5% саналаар санал дэмжигдлээ. Газрын тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт. Жаран 7.2% саналаар тус хуулийн төсөл батлагдлаа. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт. Жаран 9% саналаар санал дэмжигдлээ, хууль батлагдлаа. Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Долларын 7% саналаар санал дэмжигдлээ. Ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Жаран 9% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Жолоочийн даатгалын тухай хуулийн зарим хэсэг заалт хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Жаран 9% саналаар санал дэмжигдлээ. Малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Жаран 3.8% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль, хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. Жаран 5.5% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя.
62.1% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Зарим иргэдийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт. %62.1% саналаар санал дэмжигдэж энэ хууль батлагдлаа. За хуулийн төслүүд батлагдлаа. Гишүүд ажлын хэсэгт баярлалаа. Дараагийн асуудалд орно. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулна. Төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг улсын их хурлын эрхэм гишүүн Багаагийн Баттөмөр танилцуулна. Баттөмөр гишүүнийг энэ дэрт урьж байна. Улсын хурлын дараах эрхэм гишүүдээ засгийн газараас өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2019 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлцлээ. Хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар та бүхэн танилцуулъя. Нэгдүгээрт нь Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөл нэмт тусах нь эцсийн хуулийн төслүүдийг бэлтгэлээ. Хоёрдугаарт нь хуулийн төслүүдийн үг хэллэг, найруулга, хууль зүйн дээгнийн хувьд хэн нууцж зохих засвар өөрчлөлтүүдийг тусгалаа. Улсын хурлын гишүүн Ж Мөнхбат Арангай аймгийн хашаа сумыг шилэн кабель тоолох. Улсын хурлын гишүүн Оюун Хорл их уул сумын цэцүүх багийг өндөр хурдны интернетэд холбох, гар утасны өрн телефоны шүлжээ бий болгох талаар санал гаргасан ба энэ асуудлуудаар байнгын орооноос холбогдох байгууллагууд хуралдааны тэмдэглэлээр чиглэл өгөн зүйтэй гэж үзлээ. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл 5 хүний төсөлд хамт өргөн мэдүүлсэн хуулиудын эцсийн хувилбарыг төслийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай, ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн хуулийг хүчингү болсон тооцох тухай, өрийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль хүчингү болсон тооцох тухай, агаарын бохирдлын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, агаарын тухай хуулийн зарим зүйл заалт хүчингү болсон тооцох тухай, зээлэн батлан даалтын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчны хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, оюун тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, тамхины хяналтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За ажлын хэсгийн гишүүд мөн адил. За байнгын орооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух гишүүн байна уу? Боловгоо. За Батэрд нэг гишүүн ажиллаа. Наваа юундынгийн оюун дээр гишүүн асуулт асууна. За энэ тусгай сангууд дээр ялангуяа нийгмийн даатгалын сантай холбоотой нэг асуудал байгаа юм. Ерөнхийдөө бол нийгмийн даатгалын сангийн орлого нь 2.2 их 80 төгрөг, тэгээ зарлага нь 2.5 болчиход байгаа юм. Тэгэхээр тэр нэг 300-аад тэрбум төгрөгийг хаанаас яаж нөхөх вэ гэдэг асуудал болоод байна л та. Тэр 400-аадыг энэ одоо төрөөс нэг датац хэлбэрээр олгож яадаг. Энүүн дотор бол үндсэндээ ялангуяа халамжинд 756 тэрбум төгрөгийг энэ халамжийг ингээд битүү хавтгааруулад олгочж яадаг. Тэгэхээр энэ бид нар бодлогынхоо
өөрчлөлтийг хийхгүй бол яг энэ халамжиндаа ингэж хавтгааруулж 83 төрлийн үйлчилгээнд 756 тэрбум төгрөгийг өгөх үү, айлсгүй бол илүү хөгжлийнхөө бодлого руу чиглүүлэх үү гэдгийг бодохоос өөр аргагүй болж байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэл явсаар яжгаад нөгөө ажил олгогч болон ажилтан нийлж агаад нэг 24%-ийг төлөхөөр одоо ингэж төсөөлөгдөж байна л да. Тэгэхээр эн чинь өөрөө манай Монгол улсын өөрийнх нь ажиллах хүчний оролцоо маань бас төдийлэн сайн биш байгаа. Одоо бусад орнуудад харьцуулах юм бол Хятад ч юм уу, Солонгос ч юм уу, энэ хажуу авийн улсуудад харьцуулахад бараг 10 хүнийх нь одоо нэг 7-8 ажиллаж ах жишээтэй. Тэгэхэд манай Монгол чи 10 хүнийх нь ерөөсө 2-3 нь л ажиллаж ах жишээтэй. Зөвхөн ажиллаж байгаа хүмүүсүүдийг үзэхээр нэг 889 мянган иргэд ажиллаад байгаа. Ийм зах зээл дээрээс л одоо энэ нийгмийн даатгалын шимтгэл бүрдээд байдаг. Тэрүүн дотроос ч 200 мянган төрийн байгууллага. Тэгэхээр бараг 700 шахуу тэрбум төгрөгийг хувийн хэвшил аж ахуйн нэгжүүд л одоо бүрдүүлж өгч гэн гэсэн үг л дээ. Тэгээд хувийн хэвшил аж ахуйн нэгжүүдэд ажиллаж байгаа улсууд. Тэгэхээр бидний бодлого маань өөрөө дандаа хувийн хэвшил, бизнесээ дэмжих, аж ахуйн нэгжүүдэд дэмжих бодлого байтал нөгөө 24%-аар нийгмийн даатгалын шимтгэлээ нэмээд ингээд шат дараалттай нэмсээр ээж хагаад энэ маань өөрөө бүрдэж байгаа санана хөгжлийнхаа бодлого руугаа явахгүй, тэр буцаад нэмж ажлын байр нэмэгдүүлэх рүүгээ явахгүй, харин эсэргээр нөгөө халамж руугаа яваад байгаа нь өөрөө энэ тогтолцооны гажуудал үүсээд эхэлчихэж байна. Тэгэхээр энэ яг нийгмийн даатгалын сангийг одоо бүрдүүлж байгаа энүүн дээр бас нэг дахиж эргэж бодохгүй бол бас болохгүй юм байна. Ер нь урд өмнө бид нарын баталчихсан байсан тэр хуулиудаа эргэж харахгүй, магадгүй одоо дахиж энэ хуулиудыг эргэж харж нийгмийн даатгал аль болохоор аж ахуйн нэгжүүдэд дарамт үзүүлэхгүй, тэр ажил олгогчид дарамт үзүүлэхгүй, ажилчдаа дарамт үзүүлэхгүй, ийм тогтолцоог л бүрдүүлэхгүй бол яг өнөөдрийн байдлаар бол маш их тийм дарамт үзүүлэгдсэн ийм тогтолцоо маань үйлчлээд байдаг. Тэгэхээр энүүнийга дахиж эргэж харах боломж олцоо ер нь юу байгаа юм бэ? Дээрэс нь энэ болгоныг бол бид нар дандаа л олон улсын валютын сан руу чихээд байна л да. Тэгээд бусад орнуудад нэг ерөнхийдөө нэг 20-30% нийгмийн даатгалын шимтгэл байдгаа гэдгээр л яриад байдаг. Гэтэл валютын сан руугаа чихгүйгээр ер нь яг одооны манай хоёр хүний нэг нь ажиллаж гэнэ үгүй юу гэдэг чинь бас л хэцүү шүү дээ. Айл гэрт чинь нэг хоёр хүн амьдарч яхад чинь нэг нь ажилтаа аюу ажилгүй юу гэдэг тэгэд хэцүү болчиход байж. Тэгэхээр энэ бодлогынхоо өөрчлөлтийг хизээ яаж оруулж ирэх вэ? Дээрэс нь одоо энэ нийгмийн даатгалд ингэж их аж ахуйн нэгжүүдэд дарамт болохгүй ямар арга замууд бас байх нь вэ гэдэг тийм асуулт байгаа юм. Гүшүүн асуултанд хариулна. За энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бидний одоо бий болгосны нийгмийн даатгалын тогтолцоо бол нэг ийм л үр дүнтэй байна л да. Хин оюун дээр гишүүний хувьд бол маш чухал одоо зүйлийг л харж хэлж байна л да. Яг өнөөдрийн байдлаар бол Монгол улс бол 2.3 их 80 төгрөгийн одоо орлогыг төвлөрүүлж буцаа зарж байгаа. 2.5 их 80 төгрөг. Ингээд төсвөөс одоо үндсэндээ 400 орчим төгрөгийн татаа шилжүүлгийг авч байгаа ийм дүн байна. Нөгөө талдаа яг шууд цэвэр улсын төсвөөс 756 тэрбум төгрөгийг авч байгаа юм л да. Ингээд энэ хоёр ч одоо нийлэхээр үндсэндээ 3.4 их 80 орчим төгрөг ингээд одоо улсын төсөв бусад зүйлээс ингээд бүрдэж байгаа юм. Тэгээ энд бол юу гэхээр сая тэр ажил хүчний оролцоо гэдэг юм байгаа юм л да. Манай Монголд бол юу гэхээр ажилтаа одоо ажил хийх насны одоо 10 хүний 5 нь ажил хийж байгаа. Гэтэл одоо манай гуртлын хөрш бол ажил хийх хүний 8.5 нь одоо ажил хийж байгаа. Хойд хөрш маань бол 10 хүний 6 нь ажил хийж байгаа. Манад 6.5%. Манад бол 5%. Ингээд үсгээр бол манад энэ ажлын байр нь бол байхгүй болоод ингээд байна уу? Ямар ч байсан ажил хүчний оролцоо бол баш бага байна. Цаашдаа бодлогын хувьд бол авч үзэхэд бол энэ ажлын байрыг олноор бий болж монголчууд ажил хөдөлмөр хийж амьдэрдэг. Тэр хэмжээгээр энэ даатгалын сангууд одоо тэтгэврийн даатгалын сан, тэтгэмжийн даатгалын сан, одоо бусад ажилгүйдлийн даатгалын сан гэдэг энэ сангууд нь бол ингэж үртгэх ёстой юм аа. Тэгэхээр ийм боломж бол байхгүй байна. Монгол улс 2010
17 онд олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдахдаа 2-1 дахиад 2 гэдэг ингээд 5% одоо нэмэхээр ингээд амлалт авцсан байгаа. Энэ жилийн хувьд бол ямар ч байсан бид нэр ингэж төлөвлөхөөс өөр арга байхгүй. Ягаад тэгэхээр олон улсын валютын сангийн өмнө хүлээс өгөрөг. Зүгээр явц дунд нь ямар хөө байдал яах нь энэ улсын төсвийн орлогын биелэлт ямар хөө байдалтай болох нь валютын сангийн одоо хөтөлбөрөөс бид нэр 5 сард гарах хэвээр. Тэр үед ямар юу болох нь эхний ээлжинд бол ингэж төлөвлөж орж ирахаас өөр одоо арга бол байгаа. Зөвхөн энэ дээр бол яг манай нийгмийн хамгааллын одоо сайд энэ дээр бодлого энэ дээр бас ярьж болно. За Нэмсрийн учрал гишүүн асуулсан. За би энэ засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн дээр бүх нийтийн үйлчилгээний үүргийн сангийн асуудал дээр бас тодорхой нэг асуудлыг бас асуухыг хүсэж байна. За ер нь манай улс бол энэ бизнес эрхлэгч баялаг бүтээгч нарыг нэг л одоо мартагнаад л байгаа юм л да. Тэгээ одоо ялангуяа энэ бүх нийтийн үйлчилгээний үүргийн сангийн бүрдүүлж байгаа энэ харилцаа холбооны салбар гэж том салбар байна. Одоо энэ салбар бол сүүлийн 5 жилд улсын одоо хөрөнгө оруулалтыг аваад үзэх юм бол 1.5 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийцсэн. 5 жилийг аваад үзвэл 700 гаруй тэрбум төгрөгийн төсөвт орлого бүрдүүлсэн ийм одоо том салбар. Гэтэл бүх нийтийн үйлчилгээний үүргийн сангийн энэ одоо 9-р зүйлийн 9-3 дээр энэ цэвэр ашигын 3% тэнцүү хэмжээтэй одоо татврын дараах цэвэр ашигын 3% тэнцүү хэмжээтэй орлого бүрдүүлнэ гэдэг нэг ийм заалт орцсон. Уг нь энэ харилцаа холбооны үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагууд болвол бүгдээрээ 25%-ийнхаа татвараа төлөөд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ялангуяа энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн салбартын дижитал шилжилтийг явуулахад энэ сүлжээг орон нутгуудаар явуулахад бол хүссэн үсээгүй бид нэр энэ хувийн байгууллагуудынхаа сүлжээг ашигладаг. Энэ хатуу дэд үтцийг чинь хийж өгсөн хамгийн их төрд одоо хамгийн том хувь нэмрээ оруулж байгаа том одоо салбар буюу тэр дундаа энэ хувийн байгууллагууд бол маш их үүрэг хүлээж байгаа шүү дээ. Гэтэл 25%-га татвараа төлөөд байгаа байгууллагуудаас татвараа төлчөөд тэгээд зарлагаа хасаад одоо ер нь юу гэсэн үг юм цэвэр ашиг гэдэг чинь бол орлогоосоо зарлагаа хасаад тэгээд татвараа төлөөд олж байгаа цэвэр ашиг буюу тэр тухайн хувийн компани цэвэр ашиг гэдэг чинь хувийнх нь өмч шүү дээ. Гэтэл тэр тухайн хувийн өмчөөс нь дахиад 3% авна гэдэг чинь ер нь тийм одоо зүүд нийцэх ажил муу юм уу? Би бас мэдээлэл харилцаа холбооны үндэсний ассоциацийг тэргүүлж байгаагаа хуваар үүн дээр нь бас зарчмын саналаа хэлж байгаамаа. Энэ засгийн газрын тусгай сангийн хуулийн дээр ийм өөрчлөлт орох чинь тийм зохимжтой байж гин үү? Үүн дээр ямар үндслэлээр одоо энэ цэвэр ашигын 3% гэдэг асуудлыг оруулаад ирвэ. За одоо ийм Монголиа гэдэг одоо та бүхэн бас харж байгаа ийм одоо төсөл засгийн газраас одоо хэрэгжээд ингэ явж байна. Энэ төслийг хэрэгжүүлэхэд энэ хатуу дэд үтцийг чинь бий болгоод төртөө хамтарч ажиллаж байгаа гол байгууллага энэ шилэн кабель сүлжээг чинь аслагдсан сум орон нутгуудаар явуулж байгаа байгууллагууд чинь энэ хэдэн үүрэн телефон операторууд энэ сүлжээний компаниуд шүү дээ. Татвараа төлөөд улсын төсөвт орлого бүрдүүлээд явж байгаа энэ хэдэн компаниудыгаа дахиад олсон хөөрхий цэвэр ашигаас нь 3% авчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг дижитал шилжилтийг явуулнаа нөгөө сум орон нутагт аслагдсан сумдуудаар шилэн кабелаа явуулнаа эдгээр компаниудыгаа нийгмийн хариуцлагатай бай гэж шаардахаар дахиад дарамт үзүүлчихээр энэ одоо дарамтыг давж гарч ирж бас энэ компаниуд маань чадахгүй юу гэж. Тэгээ ер нь одоо энэ баялаг бүтээгч нарыгаа, бизнес эрхлэгч нарыгаа улсын төсөвт орлого бүрдүүлж байгаа энэ том салбаруудыгаа бас хайрлах ёстой шүү. Тэгэхгүй бол одоо ингээл дахиад цэвэр ашиг руу орно гэдэг бол шууд хувийн өмч рүү халдж байгаа хэлбэр шүү дээ. Орлогоос биш. Эцэг зарлагаа хасаад тэгээд дээр нь татварынхаа 25%-ыг төлчөөд олж байгаа цэвэр ашигын 3% руу н ороод ирж байгаа. Тэгэхээр бид нар бол төр хувийн хөвшил мэрэгжлийн холбоод за тэгээ энэ хувийн хэдэн одоо сүлжээний компаниудтайгаа хамтраад энэ хатуу дэд үтцийг байгуулах гэдэг ингээд нэг үүлээ үзээд байдаг. Энэ компаниудын чинь буйнаар бид нар маш богино хугацаанд 330 сумч 3G 4G-гээр холбогдоод утас шүрмсээр яриад ингээд өөр төвшөнд очиод байгаагаа бас энэ компаниудын хувь нэмрээ гэж бас үнэлж бас баярлах ёстой хаа гэж бодож байгаа. Батмөр гишүүн асуултан дээр болно. За, учрал гишүүн
бас чухал асуудал тавьж байна. Энэ бүх нийтийн үүргийн сангийн чиглэлээр бас нэлээд шүүмжлүүд байгаамаа. Энэ бол бүх нийтийн үүргийн сан Монгол Улсын харилцаа холбооны тухай хууль, засгийн газрын тусгай сангийн тухай хууль, шуудангийн тухай хууль гэдэг олон хуулийн дагуу одоо энэ тусгай зөвшөөрлөө эзэмшигчтэй гэрээ байгуулж ирсэн юм байна лээ. Энэ одоо гэрээ байгуулахдаа бол юу гэхээр зэрэг холбогдох одоо журам тогтоол шийдвэрийг удирдлага болгоно. Тухайн байгууллагуудаа тохиролцоод татвар ногдуулах орлогын 2% одоо өнөөдрийг хүртэл одоо энэ 19 он хүртэл одоо татвар ногдох орлогын 2% төлөвлөж ирсэн байна. За 2020 оны одоо төлөвлөгөөнд татвар ногдох орлого биш татварын дараах ашгаас нь 3% авахаар ингэж тооцож байгаа. Тэгээ ер нь манай сангийн яам болон холбогдох байгууллагуудын гаргаж өгсөн судалгаагаар татвар ногдох орлогоос нь тооцоход одоо толгой 4 компани хэмжээд одоо Mobicom, Unitel гэдэг ингээд 4 том компани хувьд аваад үзэхээр улсын төсөвт 2.1 тэрбум төгрөгийн одоо төлбөр төлж ирсэн. Энэ татварын дараах ашгаараа бол ингээд ихээр 1.7 орж буурч байгаа гэсэн ийм одоо тооцоог бол танилцуулж байсан. За өнөөдөр Монгол улсын хэмжээнд 11 сум шилэн кабель холбогддог байна. Энэ 11 сумыг шилэн кабельд холбогдоход 9.8 тэрбум төгрөгийн зардал гарахаар байна. Тэгээ ингээ шилэн кабельд холбогдсны дараагаар энэ үйлчлэгээний энэ бүх нийтийн үүргийн сан нь бол бас багасах ийм одоо орчин бүрдэх юм байна лээ. За хөрл одор сайд нэмж тодруулж хариулна. Учир нь гişүн яг одоо байгаа хуулиараа бол орлогын 2% байхгүй юу? Орлогын 2%. Одоо болохоор юмнуудыг хасж агаад 3% гээд эзэхээр үндсэндээ бүх нийтийн үүргийн санд хуримтлагдчихсан мөнгө 2 дахин багасч байгаа. Тэр хэмжээгээр өөрийн одоо телефоны одоо үйлчлэг үзүүлдэг компаниудын хувьд бүх нийтийн үүргийн сангаас оногддог ачаалал үндсэндээ 2 дахин бууж ийн гэсэн үг. Тэгэхээр засгийн газрын энэ оруулж ирж байгаа санал нь бол тэр ачааллаа бууруулж байгаа. За бүрэмсэн зогсоочий гэхээр бас болохгүй байгаа юм. Ягаад тэгэхээр нийт Монгол улсын нийт багуудын 48% нь одоо 2G хэвээрэл байж байгаа. Тэгэхээр 2G биш энэ чинь 3G болох хэвээр 4G болох хэвээр гар утасны сүлжээ хүрээгүй бас газруудад бид нар нөгөө дахин дамжуулах тавих энэ ажил нь бол хэвээрээ байгаад байгаа. Гэхдээ бид нар өөрөнд телефоны компаниудад очдог ачааллыг нь бол энэ хуулийн өөрчлөлтөөр буулгаж өгч байгаа. Өөрөөр хэлбэл хувийн хвшилтэй тааламжтай шийдвэр гаргаж өгч байна гэсэн үг. Нойлж арай чадахгүй нь яг гэвэл бодтой шаардлагаас байгаад байна. Бадмаа Нэмбогийн Батэрдэн гишүүн. За баярлалаа. Энэ засгийн газрын сангийн тухай хуулийн шинжил найруулга энэ санг одоо өөрчлөлт байгуулахтай холбоотой энэ төслийг бол дэмжиж байгаа. Ялангуяа одоо үйлдвэрлэлийн сан гэдээ ороод ирсэн нөгөө сангуудыг нэгтгэсэн энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой юмыг нэгтгэсэн байсныг одоо тусад нь болгож байгаа бол зөвөө гэж би одоо үзэж байгаа. Их хурл дээр энэ төсвийн байнгын хороор харин сайн ярьж байгаад тусад нь гаргачихжээ гэж. Энэ бол ачаал багталтай ийм зүйлээ. Хэдхэн хүмүүсийн одоо буруу үйл ажиллагаанаас болоод тэгээд энэ сангийн одоо нэгтгэхэд ингээд альжгүй юм болгочих юм бол тэрэн шиг буруу зүйл байхгүй. Би нэг жишээ хэлье. Энэ нөгөө цэвэр агаар сантай холбоотой хотын утааг бууруулахтай холбоотой энэ чи хөрөнгө мөнгө төвлөрүүлсэн ийм ажил байсан шүү дээ. Тэгээд тэрийг хариуцчихсэн цөөхөн хэдэн этгээдүүд мөнгө хөрөнгөний завшаад шорон оронд ороод тэгээд ерөөсөө энэ сангийн тухайн асуудал энэ нэрийг бүр хэлхээсээ цэвэрлдэг болсон байсан. Энэ одоо ядууралтай дайн зарлалцсан, утаатай дайн зарлалцсан улсууд маань бүлэг солигдсон юм шиг таг суугаад байсан ийм одоо цаг бол саяхан шүү дээ. Тэгээ 2017 оны 12 сард энэ их хурлын жуулган дээр удаа дараа шаардаж ээж их хурлаас энэ агаарын бохирлог бууруулах ажлын хэсэг гаргаад тэгээ бид нар юмыг аваад үзсэн чи ерөөсө цэвэр агаарсан тэр жигтэй ямар ч үйл ажиллагаа байхгүй. Энэ агаарын утааг бууруулахтай холбоотой юу ч явахаа бэлдсэн ийм байсан шүү дээ. Тэгээ их хурл харин одоо ажлын хэсэг шуурхаа ажиллаад их хурлын одоо тогтоол шийдвэрийн засгийн газарт төлөвлөгөө тэр баталж өгөөд тэгээ энэ хүрээнд чинь засгийн газар тодорхой эрс шийдэмгийн шийдвэр үйл ажиллагаанууд авч явуулаад одоо зөвхөн нэг хийж байгаа ажил жишээлх юм бол энэ сайжруулсан түлштэй холбоотой асуудал байна шүү дээ.
Тэгээ цэвэр агаар сан чинь эргэж нэр нь өөрчлөгдөж байгууллагад ингэ явж байна. Би зөвхөн одоо нэг жишээг хэлээд байгаарыг. Тийм учраас энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой сангаа бол байгуулсан шиг байгуулад энэ үйл ажиллагаагаа энэ улс төрчид нөлөө өгөх улсууд оролцдоггүй хийдэггүй ийм зарчмаар нь явуулах хэрэгтэй. Бид одоо энэ улсын хурлын ёс зүйн дэд хороо их хурлын гишүүдийн одоо ёс зүйн дүрмийг шинжилсэн Эм4-ийн төсөл бэлдсэн байгаа. Энэ дотор бол концессд оролцдоггүй, тендерд оролцдоггүй, төр ард түмний нэр авсан бонд зээл ийм юмд оролцдоггүй, жижиг дунд үйлдвэрлэл сан элдвийн юмд одоо оролцдоггүй ийм байхаар ингээ хаагаад өгч. Үүнтэй нэг хурлын гишүүдийн хаагаад өгөхөр зэрэг цаа талд нь одоо төрийн ажил албаны бүх төвшөндөө ийм буруу юмд орооцолдоггүй юмыг нь хаагаад зохицуултыг хийгээд өгчхөр зэрэг эндээс бол одоо с ижиглэх юм байхгүй болчихно гэж бодож. Хамгийн гол нь энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой юм а. Яаж эзэдэнд нь хүргэх юм бэ? Яг одоо гарцаагүй юм хийхээр улсад нь яаж хүргэж энийг үр дүнд хүргэх юм бэ гэдэг юм аа зөв бодох хэрэгтэй. Өмнө нь бол эн чинь эрхээвч одоо ямар байх юм? Банкны байгууллагаар одоо шалгуурын тавиад явахааргүй байх юм бол хөндлөнгийн одоо тодорхой оролцоотой хяналт шалгаруулдаг тийм зөвлөл байгуулах юм одоо яаж явуулах юм ба мэдэхгүй. Тэгээ эндээ хамгийн гол нь зоригтой жаахан хөрөнгө мөнгөийг нэмэгдүүлээ явуулах хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсад тулгамдсан хамгийн одоо гол тулгамдаад байгаа асуудал энэ ажилгүй байдалтай холбоотой, ядуурлалтай холбоотой, энэ одоо утаа авнаар одоо юу гэдгийг энэ бүх юмны ард талд чинь бол ажлын байртай холбоотой, үйлдвэрлэлийг дэмжих бодлоготой холбоотой, энэ баялаг утаа бүтээгчтэй одоо бүх талаар дэмжих энэ бодлого чинь орхигдоод явж байгаатай холбоотой юмнууд байгаа шүү дээ. Тэгээ энд чинь бол тодорхой хэмжээгээр нөлөөгөө өгөх зүйл чинь бол энэ жидүүтэй холбоотой жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой юм байна шүү дээ. Тийм учраас бол харин одоо их хурлын гишүүд минь төсвийн байнгаар та нар маань харин зоригтой одоо энийг нь тусад нь бий даасан хуучин хэвээр нь байлгаад ингээд явуулж байгаа сайн байна. Харин одоо болдог бол энэ дээр хөрөнгө мөнгөний ягаад тэгээд тэр одоо журам нэг тодорхой хэл ам дагуулахааргүй ингээд зохицуул их зөв зүйтэй байна гэж. Батмөр гишүүн асуултанд хариулъя. Мөнгө нэмэх болцоо байгаа мó? За зүгээр явц тунд нь ямар юм гарах гадны зээл тусламж боломжуудыг бол харж байгаа. За энийг бол тухай үед нь бол шийдээ явах юм байна. Яг өнөөдрийн байдлаар яг жижиг дунд үйлдвэрийн санд бол 79 тэрбум төгрөгийн хугацаа хэтэрсэн зээл байна. 300 гаруй аж ахуйн нэгжтэй холбоотой юм байна. Энийг бол барагдуулах чиглэл дээр бас ажиллах хэрэгтэй. Гадны нутгийн зээл тусламж бага хүйтэй ийм зүйлүүдээр бол анхаарал төвлөрүүлж ажиллана гэж байгаа. Төсвөөс тодорхой хэмжээний мөнгө бол тусгацсан байж явж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дуслаа. Байнгын орооны саналаар засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. Сайд нар орж ирээрэй. Улсын төсөв болж байгаа. За гишүүд судлаа ажиллаарай. Оюутан сайд. Даваа сүрэн сайд. Сумын озар сайд, даваа сүрэн сайд, оюутан сайд нар улсын төсөв бодолж байгаа чуулганд орж ирээ. Санал хураалт. Жаран 6.7% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Засгийн газрын тусгай сангийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуул. Жаран 3.9% саналаар санал дэмжигдлээ. Ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуул. Санал хураалт. Жаран 5.6% саналаар санал дэмжигдлээ.
Өрөө удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулна. %68.9% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %67.2% саналаар санал дамжигдлаа. Үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %59% саналаар санал дамжигдж батлагдлаа. Агаарын бохирдлын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт. Санал хураалт. %60.7% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Агаарын тухай хуулийн зарим зүйл хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт. %63.9% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Зээлийн батлан даалтын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %69.4% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Байгаль орчныг хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт. %69.4% саналаар санал дамжигдлаа. Ойн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %60% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Тамхины хяналтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %63.3% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Даваа сүрэн сайд чуулганы тахимд орж ирээрэй. %69.5% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. %62.7% саналаар санал дамжигдаж хууль батлагдлаа.
Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг бүхэлд нь батлыг гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулна. %65% саналаар санал дэмжигдэж хууль батлагдлаа. Хуулийн төслүүд батлагдлаа. Гишүүд ажлын хэсэгт баярлалаа. Дараагийн асуудал орно. Жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн Отгоогийн Батнасан танилцуулна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ төсвийн байнгын ороо 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаар засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-5 23-7 дахь хэсгийг үндэслэн байнгын орооноос санаачлан боловсруулсан жижиг дунд үйлдвэрийн үйлчлэгийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийлээ. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан гэсэн 16-р зүйл нэмсэнтэй уялдуулан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хууль заасан засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн ишлэлийн дугаарыг өөрчлөн хууль хоорондын нийслэлийг хангахаар холбогдох өөрчлөлтийг төсөлд тусглаа. Хуулийн төсөлтөд холбоотой зарчмын зөрүүтэй санал гараагүй тул анхны хэлцүүлгээр батлуулах хормын саналыг байнгын ороонд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ жижиг дунд үйлдвэрийн үйлчлэгийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн бодолж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За байнгын орооны санал дүгнэлттэй холбогдуулан асуулт асуух Улсын их хурлын гишүүн байна. Баасан хөгшнөр энх хоёр гишүүнээс таслаа. Баасан хөгш асуулт асууя. Октябрийн Баасан хөгш. За би яах вэ? Ерөнхийдөө ямар ч хууль баталж болно л доо. Энэ хуулийн дээр одоо хариуцлагыг хэрхэн тооцсныг би мэдмээр байгаа байхгүй. Нөгөө нэг манд хамаагүй дээ гэдэг шиг энэ сан ингээл байгууллаа гэдэг яг үнэндээ тэр сан бол нийт иргэдэд ерөөсөө үйлчлэхгүй байгаа юм. Жишээлбэл одоо юу гэх юм бол орон сууцны тусгай сангнууд тийм сан байд юм шиг ба. Орон сууцаа барингууд нь тэр барьсан орон сууцных нь 2% нь тэр одоо аймаг удирдлага нийслэл шууд аваад сан бүрдүүлээд тэрийг намынхаа болон хамаатандаа аваачаад өгчдөг. Ямар ч хууль зүйн зохицуулт байхгүй. Одоо сая түрүүн үнд бас нөгөө юу гэнэ тусгай үүргийн сан гэнүүг бас нэг тийм сан байгаа. Тэр санг ингээд аваад үзэхээр өнөөдөр юу гэж харагдаад байгаа гэхээр 3% гэл одоо бас бид нар яриад байдаг. Яг нариндаа үзэхээр зарцуулт нь ойлгуулаа ёстой хөгийн юм байгаа. Өөрийнхөө хашаанд очиод бараг одоо Univision-ы кабель тавих гэдэг байгаа. Ямар ч тийм төлөвлөгөө, хуулийн зохицуулалт, зориулалт байхгүй сан бүрдүүлсэн сан гэж зарцуулах нь ойлгомжтой. За TD сан гэж байж байгаа. Жирийн ардад бол 30% хүүтэй банкны зээл олдохгүй, авъя ч гэсэн олдохгүй, олдсон ч ингээ хүүндээ дарагдаад байхад TD сан хүүгөө барьцаагүй. Тэгээ сая шүүхээр явахаараа юу гэж гинвэ? Үнийн дүн арай бага юм байна. 100 хэдэн сая юм байна ч гэх. Ийм зүйл гараад байж байгаа. Одоо энэ жижиг дунд үйлдвэрийн сан гэдэг тэгэхэд сая 100-ны мэдээ сон дээр бол 70-аад хүмүүсийн нэрс гарсан. Бүгдээрээ л манад найз нөхөд дарга цэрэг. Найз нөхөд гэдэг юм би хаалтанд хийж байгаа. Миний танил биш. Одоо энэ чуулганд байгаа гишүүдтэйгээ биелж байгаа. Та нартайгаа нэг талаасаа найз, нөгөө талаасаа та нар маань бол жидүүцээ. Тэгээ одоо ингээ ард түмэн бухимдаад байна л да. Тодорхой одоо Ариг тамхины сан ч гэж байна. Бүр сонин сан байдаг юм байна. Дохын эсрэг сан гэж байдаг юм байна. Глобал сан гэдэг. Тэгээ нөгөө глобал сангийн эзэн бол одоо өөртөө зориулаа бүр Trust Capital гэдэг нэртэй. Trust гэдэг чинь гондом гэсэн үг юм биш үү? Тим нэртэй бүр юм банк санхүүгийн байгууллага болчихсон. Гэхдээ ийм байдлаа ингээд одоо баяжцсан, хүлжчихсэн, хууль хяналтынхны дотроо орчихсон. Тэгээ өнөөдөр нөгөө шударгаас яриад байдаг. Эсвэл зүгээр л татвараа аваад
цалингаараа гэдэг юм уу тэтгэврээ нэмээ явуулчаад амьдрал ахуйг дээшлүүлээ явах нэг арга байна. Нөгөө талаасаа хөөрхийн нэг ядарсан хүмүүст өнөөдөр энийг үгүй, тэрийг үгүй, ингийн тгийгээд явдаг. Яг цагаад болохоор эзэндээ үрдгөө. Тэгэхээр энэ хуулийг баталснаар ямар үр дүн байгаа юм бэ? Одоо яг одоо тэр долоон буудлын должид эмээгийн сүүний нэг жижигхан одоо сайлын үнэнд нь тусуулах боломж байна уу, байхгүй юу? Тэгэл зурагтаар болоод нөгөө та нар маань тэгсэн штэ. Хүүгүү барьцаагүй зээл өгнө гэд. Хүүгүү зээл барьцаагүй зээл гэж яриад байдаг. Танаа мөрийн хөтөлбөрт байж л байгаа. Тэгсэн яг цагаад болохоор бол тийм юм огт байхгүй. Тэгээ ийм учраас өнөөдөр шудраг ус хуваарлалтай авахаараа л нөгөө дарганаар сайд дарганаар танил тал 10% авилгалд авчдаг. Нөгөө нэг одоо шинэ галзуучууд бас тэрэн дотор нь хутгалдаад явчихсан. Аюултай биш дээ. Энэ авилгалтай тэмцэгч инхнээсээ ажил хийвэл энэ парламентад одоо суухан олдохгүй шүү дээ. Би өөрөө хуульчийн үнэвд мэдэж байна. Тийм учраас энэ хууль батлагдсанаар одоо цаашдаа цэг тавиад яаж шудраг болох юм бэ? Тэрнээс хууль тусдаа байна уу, нийлнэ үү, бүх санг нэг дор байна уу? Ямар ч ялгаа байхгүй. Гол нь эргэж хариуцлагажих юу байна? Эзэндээ хүрэх боломж нь юу байна? Энэ хуулийг яагаад өөрчлөх болсон юм? Энэ дээр асуултанд хариулж өгөөч. Баярлалаа. Чойжилсрын дараа асуултанд хариулна. Төсвийн байнгын ороо. За Масств гүшийн асуултанд хариулъя. Яг энэ хууль бол бидний хэлж байгаа хууль маань зөвхөн техникийн шин чанартай гарч ирсэн хуулиа. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдгийг нь буцаагаад сэргээгээд бий болгохоор хуучин засгийн газрын татж авсан хуулинд хуулийн эшлэлийг хэрэгэлсэн байсан учраас улсын хурлын чуулганы хуралдаан тэгэн тухай хуулийн 23-ийн 5-ын дагуу байнгын орноос санаачилсан ийм хууль байна. За тэр хариуцлагын тухай, шүүмжлэлийн тухай бол олон удаа ярьсан учраас энэ тухай яримгүй байна. Сангийн биелэл, зарцуулалт, хяналтыг бол хуулинд нэлээд гишүүд суусан. Төсвийн байнгын орон дээр үйлдвэрлэх дэмжих сангийг 2 сан болгож тусад нь хуваахтай холбогдуулаад иймэрхүү зохицуулалт хийсэн баха. Яг энэ хуулийн заалттай холбоотой асуулт гарвал хариулъя. Ажлын хэсэг хариулах юм уу? За гараачлаа. Мөнхөөгийн оюун чим гүшүү асуулсан. За ингээд засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг оруулсан байсныг болиулах бидний санал дэмжигдээд ингээд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан маань бие дагаад тусдаа үлдэж байгаад бол үнэхээр талархаж байна. Тэгэхээр сан үлдэх нэг хэрэг. Гэтэл энэ сангийн нөгөө хөрөнгө мөнгө маань ер нь сүүлийн энэ 10-15 жилийн судалгаануудыг харсан, за телевизээр өчигдөр ингээд явж байгаа тэр сүүлийн 5-10 жил авсан зээлийг харахад дандаа мэдээлэлд ойрхон болон албан тушаалтнууд эсвэл тэр бумаар 1-2хан том аж ахуйн нэгж авсны тухай бол бодит мэдээлэлүүд баримттайгаа гарчаал л дээ. Энийг яаж засах юм бэ гэдэг асуудал өөрөө бас энтэй давхар яригдах ёстой. Төсвийн байнгын хорон дээр энэ яригдсан уу? Би улаан сайдаас энэ асуумаар байна. Улаан сайд өөрөө байна. Эсвэл энэ сангийн яамны хүмүүс байна. Хурлаатар сайд өөрөө бас маш тодорхой мэдээлэл хэлжсэн л дээ. Ингэж бас болохгүй. Бүхэл бүтгэн тариалан эрхлэлийг дэмжих сан, мал хамгаалах сангийн мөнгүүд ингээд 1-2хан аж ахуйн нэгжээр ороод ингээд энэ ч өөрөө нэг ёсны бас мөнгө угаах хэлбэр болоо явчих үгүйсэхгүй шүү дээ. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн санхүүжилт маань тэр Чингэлтэй дүүргийн 11-р хороонд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа чиглэл компани 11-р хороонд оюмл сэлбэл хүүхдээ хувцас хийж байгаа өнөр чимэгт маань хүрэх үгүй юу гэдэг асуудал өөрөө чухал байгаа. Үндэ хүрч чадахгүй байгаа. Яагаад гэвэл шалгуурын давхгүй байгаа байхгүй юу? Дэндүү өндөр шалгуур тавьчихдаг. Тэр шалгуурын зөвхөн түрүү миний хэлээд байгаа нөгөө мэдээлэлд ойрхон юм уу эсвэл одоо танил талаа ашиглаад авчдаг. Тэгэхээр сая хүн сүдэж байгаа хөнгөн үйлдвэрийн яам бол дүрм журамд өөрчлөлт оруулсан гэсэн би бас сангийн сайдаас сангийн яамныхнаас энэ талаар асуулт асууя. Үлдлээгээд энэ нөгөө нэг үйлчлэх журам мурам маань өмнөхтэйгөө яг адилхан байх уу эсвэл энэ өөрчлөлт орж ийн үү? Хариуцлага сая энэ баасан гүгч нь хэлж байгаа шиг тэр хариуцлага тал дээр хамрах хүрээ тал дээр нь яг жинхэнэ эзнээ олсон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань авч чадах уу гэдэг асуудал өөрөө их чухал байгаамаа. Өнөөдөр бол хүн болго ярьж байгаа сая нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санг засгийн газрын тусгай санд ингээ хамруулаад орж ирэхэд жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань бүгд их сандарсан л да. Одоо нөгөө энэ
нөлөө бүхий хүмүүсээс болоод одоо санчгүй болчлоо гэд. Гэвч бид энэ алдааг засаад өнөөдөр санг тусад нь үлдээж чадлаа. Энэ дээр бол үнэхээр талархж байна. Одоо харин сангийн үйл ажиллагааг жинхэнэ утгаар нь явуулах, жинхэнэ жижиг дунд бичил үйлдвэрлэл эрхэлж байгаа тэр хашаандаа үйлдвэрлэл эрхэлж хамаг хүмүүсийн одоо ажлын байраа хүртэл хангаж байгаа тэр хөөрхөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч жинхэнэ эзэд нь очуулах тал дээр улсын хурал, засгийн газар бас хяналтаа сайн тавиад явах хэрэгтэй байгааг би өөр сануулж хэлье гэж бодож байна. Тэгээ энэ дээр нэг хариулт авахыг хүсэж байна. За байнгын хороо асуултанд хариулна. Байнгын хороогоор оюун чим гишүүний асуултанд хариулъя. Байнгын хороогоор энэ хуулийг хэлцэх үед яг тантаа жил төстэй ийм саналууд тэгэхэд гарсан. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт маань дан ганц хуулиас бүрдэхгүй. Хууль түүнийг дараа энэ хуулийг дагаж гарсан засгийн газар батлах юм уу? Яам нь батлах юм уу? Журам босууд батлагдана. 3 дугаар авилгын хууль гэх мэт бусад батлагдсан байгаа хуулийн хүрээнд ажил явуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Яг энэ хуулийнхын зохицуулалт нь муу гэж хэлэхгүйгээр бас энэ албан тушаалтнууд хариуцж байгаа албан тушаалтнууд яаж хэрэгжүүлсэн бэ гэдэг дээр асуудлын гол нь байгаа юм шиг ийм дүгнэлт хийгдэнлээ. За Жаданбай энэхүү хэрэгш асуулт асуунаа. За. Тусгай сангийн хуулиар нийт засгийн газрын хэдэн сан байна? 21 сан байна. 22 сан байна. За эндээс нэг зүйл тодруулж асуух гэсэн. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан хоёрын нэг ялгааг гаргаад өгөөч. Нөгөө талаас юуг жижиг дунд үйлдвэрлэл гэж үздэг. Нөгөө талаасаа хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаар явж байгаа энэ бичил зээлийн асуудлыг одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас шийдэх юм уу? Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас шийдэх юм уу? Энэ дээр иргэд маань нэлээд мэдээллийн өөр зөрүүтэй байгаа. Энийг нэг ойлгомжтой болгоод өгмөр байна. Тэгэхээр чин зураг сайд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн үүрэг нь юу юм бэ? Ямар хэмжээтэй юм бэ? Ямар бичил одоо тэр төсөөл хөтөлбөрийг санхүүжүүлдэг? Яаж олгогддог? Жижиг дунд үйлдвэрлэлийн сангаа бол улаан сайд тайлбарлаад өгөөч. Энийг жижиг дунд үйлдвэрлэлийн сан, жижиг дунд үйлдвэрлэл гэдэг маань ийм шаардлага хангаж иж жижиг дунд үйлдвэрлэлд орно гэж. За дараа нь бас мал хамгаалалт сан, тариалан эрхлэл дэмжих сангийг нэгтгэхэд хөдөө аж ахуйг дэмжих сан гэж бий болгосон. Энэ бол бодлогын хувьд их зөв зүйтэй зүйл болчлоо. Энэ нь Монгол улсын хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, газар хөрс шороог хамгаалах, газар тариалан усчуулах, буюу одоо эрчим цай аж ахуйг дэмжих гэсэн энэ чиглэл рүүгээ ингээд бодлогын хувьд ингээд тодорхой болж байгаа нь бас их таатай. Тэгэхээр миний асуусан энэ хоёр сангийнхаа нэг ялгааг бичил зээл гэж юу юм? Жижиг дунд үйлдвэрлэл гэдэг нь юу юм? Энийг яаж хэрэгжүүлэхин тайлбарлаад өгөөч. За. Байнгын хорооны танилцуулгатаа холбогдуулж асуулна. Тайлбарлал нь таниулах, танин мэдэх асуулт хариулт явахдаггүй. Байнгын хорооны танилцуулгатаа холбогдуулж асуултанд чойжсон дараа хариулна. За. Инквери гишүүний асуултанд хариулъя. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан, хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан хоёрын ялгааг хэлж өгөөч гэж байна. Хоёр сан байгаа, хоёр төсвийн эрхлэлэн захирагчдаар хоёулаа тусдаа хариуцагддаг. Нэг нь хөдөлмөр нийгмийн хангалтын сайдын багцад байдаг, нөгөөх нь хөнсгөл аж ахуйн үйлдвэрийн сайд дээр байгаа. Ийм хоёр сан байгаа. Яг тодорхой хуулийн заалтыг нь бол тодорхойлтыг би одоо цаашаар мэдэхгүй байна. Зүгээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжлөхийг дэмжих тухай хуулийн дээр бол тодорхой юунууд нь томьёолууд нь байгаа. Хоёр сайд нь байгаа учраас энэ тодорхойлтуудыг ялгаж тайлбарлаж хэлж өгөөч. Нэмж байнгын хорооны асуултанд хариулаач. Чин зураг сайдын микрофоныг, улаан сайдын микрофоныг өгөөч гэж их хурлаараас хүсэж байна. Улаан сайд алга байна. Чин зураг сайд асуултанд хариулъя. Нэмж тодруулж хариулна. Яг хөдөлмөрлөлтийн дэмжих санд энэ жил засгийн газараас цоошин одоо бодлого хэрэгжүүлж байгаа. Ер нь бол өмнөх жилүүд бол хөдөлмөрлөлтийн дэмжих санг бүрдүүлэхдээ
сайн муу хүлэгдээд байгаа нь гадаадаас авч ажиллах хүчний төлбөрөөр л бол хөдөлмөрлөлтийг дэмжих санг бол бүрдүүлж ирсэн. За энэ жил засаг дээр ярьж байгаа энэ хөдөлмөрлөлтийг дэмжиж ажилгүйдийг бууруулъя гэж байгаа бол улсын төсвөөс тодорхой хөрөнгө зарцуулах ёстой гэж ярьж байгаад анхудаага засгийн газраас төсөв боловсруулахдаа улсын төсвөөс хөдөлмөрлөлтийг дэмжих санд 40 тэрбум төгрөг улсын төсвөөс санхүүжилтээр олгохоор бол тусгаж өгж байгаа. За хөдөлмөрлөлтийг дэмжих сан жижиг дунд үйлдвэр хоёрыг бол бид нар өнгөрсөн жил жижиг дунд үйлдвэрийн хуулийн төслийг боловсруулахдаа нэлээд ялгаж өгсөн. За өрхийн одоо аж ахуй эрхэлж байгаа иргэд, хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа иргэд нөхөрлөл хошоол одоо эрхэлж байгаа иргэдийг бол хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас санхүүгийн дэмжлэг одоо олгож байна. Бусад тэр үйлдвэрлэл одоо эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа иргэдийн бол жижиг дунд үйлдвэрийн сангаас олгож байгаад ингээ нэлийн нарийн бас заагалж тодорхой болгож өгсөн. За хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас төрийн банкыг сонгон шалгалт үндсэндээ сонгож аваад жилийн одоо 80% хүүтэй жижиг зээлийг 6.4% хүүтэй жижиг зээлийг төрийн банкнаас аж ахуй нэгж байгууллагууд 20 хүртэлх сая төгрөгийн жижиг зээлийг за хуваарь одоо аж ахуй эрхэлж байгаа иргэнд бол 10 хүртэлх сая төгрөгийн жижиг зээлийг хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас олгож өгж байгаа. Хөдөлмөрлөлтийг жижиг дунд үйлдвэрийн тухай хуулиар бол бид нар өнгөрсөн жил Баянган хорон дээр ярьж байгаа жижиг дунд үйлдвэрийн дэд хорон дээр ярьж байгаа энэ хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас олгох төсөл хөтөлбөр жижиг дунд үйлдвэрийн сангаас одоо олгох төсөл хөтөлбөр нэлээд одоо зарчмын зааг ялгааг нь тоологж өгсөн. Өөрөөр хэл өрхийн одоо аж ахуй эрхэлж байгаа хуваарь одоо аж ахуй эрхэлж байгаа иргэдийг бол хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас сангуулж олгоно. Бусад тэр жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа иргэдийг бол жижиг дунд үйлдвэрийн сангаас сангуулж тэн олгохыг ингээд нэлээд зааг ялгав нэлээд тодорхой болгож өгсөн юм шиг нэ. Улаан сайд асуултанд хариулъя. Агван самныгийн Сүхбат гишүүн асуулсан. Эдийн засгийн байнгын ороод ич хариулж өгнө. За Сүхбат гишүүн асуулсан. За баярлалаа. Энэ жижиг дунд үйлдвэрлэл энэ сангуудын асуудлыг өнөөдөр хэлцэж байна. Миний хувьд бол байнгын хорон дээр тариалал эрхлэлтийг дэмжих сангийн талаар нэг хэдэн саналууд хэлсэн байгаа. Бас асуулт асуусан. Тэгэхээр тариаланчдад тэр урамшуул гэдэг чинь бол хөрөхгүй байна. Жинхэнэ одоо ажлын хүнд хэцүү хатуу хөдөлгөөдөө зууралдаж байгаа энэ тариаланчдад тэр урамшуул гэдэг юм очихгүй байна, бодлого хөрөхгүй байна гэсэн ийм одоо зүйлийг манай тариаланчд яриад байгаа маа. За ТЭД сангийн урамшууллыг одоо тэглэе гэж. Эдийн засаг хүнд байгаа үед ийм одоо арга хэмжээ авахаас өөр арга байхгүй шүү дээ. Гэтэл одоо эргээд одоо урамшууллыг өгөө гэдээ ороод ирдэг. Тэгээд мэдээж ургас тариа алдна эргээл одоо импортоор одоо тариа будаага гаднаас авдаг. Тэгээд энэ тал дээр нэг одоо хариулж өгөөч. За тэгээд яамнаас хөнгөлөлттэй зээл чанаргүй будаа за аж ахуйн одоо техник хүүгүү хөнгөлөлттэй одоо авдаг энэ одоо асуудлуудыг бас нэг ямар аргаар шийдэж байгаа вэ? Энэ талаар нэг хэдэн асуулт байна. Эргээд би тодруулъя. Байнгын ороо цоожилсон дөрвөн асуултанд хариулна. Сүхбат гишүүний асуултанд хариулъя. Энэ төсвийн байнгын хорон дээр засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн анхны хэлэлцүүлгийг хийх үед яг таны энэ хэлж байгаа санал бол хураагдав. Бусад байнгын хорон дээр хураагдсан юм шиг байна. Протоколоор ирсэн баг. Тариалан эрхлэлтийг дэмжих сан, мал хамгаалах сан хоёрыг нийлүүлээд хөдөлж авах дэмжих сан болгож өөрчлөө гэдэг ийм гишүүдийн санал гараад явсан. Уул нь бол засгийн газрын төслөөрөө бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гурвангийн нийлээд үйлдвэрлэлтийг дэмжих сан гэдэг ийм бодлогоор 3 сан нийлүүлээд 1 сан болгосон байсныг бусад байнгын хорон дээр гарсан саналуудын дагуу төсвийн байнгын хорон дээр анхны хэлэлцүүлэг хийх үед 2 сан болгож тусад нь хуваасаа харилцах бусад өөрчлөлтүүдийг хийсэн ийм байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын хороо жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлах гормын санал гаргасныг дэмжих гэсэн томьёолоор санал хураалт явуулна. За гишүүд чуулганы танхимд орж ирээрэй.
Сүхбат гишүүн тодруулж 1 минут гишүүдийг эрзээ бүрдүүлэн оронд тоогоо гадаагаа гишүүд орж ирэх хугацаа өгье. 1 минут. Сүхбат гишүүн тодруулна. За тэгэхээр саний ярьсантай холбогдуулаад би эдийн засгийн хүнд байхад тэр урамшуул тэрээр одоо мөнгө идэгдэг юм болооч гэж хэлэх гээд байна л да. Энэ урамшуул бол нөгөө аж ахуйн салбарыг хөгжүүлэхгүй улам боомлсон ийм одоо зүйл явагдаад байгаа маа. 2000 компани аж ахуйн нэгж урамшуул авч байна. Эдгээрийн талан цаасан дээр компани талан одоо цуушлагснаар. Ийм байдалтай энэ одоо газар тариалангийн салбарт явах юм уу? Энэ талаар та бүхэн одоо нэг тодорхой бодлого барьж энэ тал дээр нэг одоо амьдралтай нүдэнд харагддаг, чихэнд сонсогддог, гарт баригддаг ийм ажлуудыг одоо хийгээч гэсэн энэ саналыг одоо хэлмээр санагдаад байгаа маа. Баярлалаа. Санал хэллээ. Ер нь энэ сангуудын үр ашиг хяналт шалгалт үр дүн сахилгыг сайжруулах чиглэлээр тогтоол тус тусгах хэрэгтэй шүү. За санал хураалт явуулахад бэлэн болсон уу? За элдв хүчир гишүүн суултаа суугаараа. Одоо санал хураалт явуулна. Санал хураалт. %54.5% саналаар санал дэмжигдлээ. За энэ санал дэмжигдсэн учраас жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулнаа. Хөөе Сүхбат гишүүн суугаараа санал хураалт. Санал хураалт явуул. %9.3% саналаар энэ санал дэмжигдэж хуулийн төсөл батлагдлаа. За дараагийн асуудал орно. Хүүхдийн мөнгөнд идэвхжийн талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Жамингийн Мөнхбат хэлэлцүүлнэ. Мөнхбат гишүүнийг эндэрт урьж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Улсын их хурлын гишүүн Испэм цогт Ж Мөнхбат нарын 11 гишүүнээс 2018 оны 10 дугаар сарын 5-ны өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн хүүхдийн мөнгөнд итгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурлын чуулганы 2018 оны 10 дугаар сарын 19-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын орон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг байнгын орооны хуралдаанаар явуулах үед хууль санаачлагчдын зүгээс хүүхдийн мөнгөнд итгэмжийг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүрт олгох, цаашид жил бүрийн төсөвт холбогдох санхүүжилтийг тусгаж шийдвэрлэх. Энэ тогтоол гарсантай холбогдуулан нийт хүүхдийн 80% хамруулан хүүхдийн мөнгөнд итгэмжийг олгох зохицуулт бүхий улсын их хурлын 2018 оны 40-р тогтоолыг хүчингү болгон зүйтэй гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Хүүхдийн мөнгөнд итгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Улсын их хурлын гишүүн Испэм цогт Ж Мөнхбат нарын 11 гишүүнээс өргөн мэдүүлсэн хүүхдийн мөнгөнд итгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулан асуулт асуух гишүүн байна. Алга байна. Байнгын хорооны гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураана.
Төсвийн байнгын хороо дэмжсэн санал байна. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэгдсэн өрхийн 0-18 нас хүртэлх насны хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлт гаргасан хүүхэд бүрт 2018 оны дугаар сарын дугааны өдрөөс эхлэн тооцож олох асуудлыг олон улсын холбогдох байгууллагатай зөвшөлдсөн шийдвэрлэх асуудлыг судалж улсын хурлд танилцуулах гэсэн агуулгатай нэгийн нэг дахь заалтын дугаарыг нэг дахь заалт болгон дор дурдснаар өөрчлөн найруулах. 1. Нийгмийн халамжийн тухай хуулийн 13.1-5 заасан хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэгдсэн өрхийн 0-18 хүртэлх насны хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлт гаргасан хүүхэд бүрт сар бүр бэлэн мөнгөөр олгосгоо. Санал гаргасан улсын хурлын гишүүн Сандагийн Бямцогт, Жамингийн Мөнхөд, Намсрын Амар Заяа, Андан Бэрлээн Баатар-Үлэг, Отгоогийн Батнасан, Гомболдоогийн Мөнх Цэцэг, Долом Сүрэнгийн Оюун Хорлол, Шатарвалын Арднасэд, Гомбожаан Салтан, Лавгагийн Мөнхбаатар, Лувсан Намсрын их хамгаалан. Цаашид хууль санаачлагч гинэ. Санал За Содмын чин зэрэг сайд өгүүлнэ. Улсын хурл 2019 оны 4-р сард 40-р тогтоол гаргаж засгийн газарт хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг цаашдаа хүсэлт гаргасан өрхийн хүүхдэд олгох талаар тодорхой арга хэмжээ авч ажилласан юм засгийн газрын тогтоол бол одоо бол хүчин төгөлдөр байгаа. За би бол ийм бие даасан дахин ч одоо энэ тогтоол гаргахгүй энэ тогтоолын хүрээнд хэрэгжүүлж болох юм уу гэсэн ойлголттой байсан гишүүдийн өргөн барьсан тогтоол байнгын хоргоо дэмжигдээд орж ирж байгаа юм байна. Энэ тогтоол гаргахлаар цаашдаа нэг л хүндрэл гарах уу гэж би бодож байх юм. Одоо бол бид энэ оны төсөвт бол 912 мянган хүүхдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгохоор бол батлагдсан. За 6 сарын 1-ээс засгийн газар дээр ярьж байгаад хүсэлт гаргасан хүүхдүүд нь хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олох арга хэмжээ авъя гэд 6 сарын 1-ээс нийт одоо хүүхдэд 85% буюу нэг одоо сая хүүхдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгож байгаа. За эх оны төсөв дээр нийт хүүхдэд 85% буюу 1 сая одоо хүүхдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгох хөрөнгө одоо батлагдаад 243 тэрбум төгрөг батлагдаад суугаад бол явж байгаа. За хэрвээ энэ тогтоол ингээд батлагдах юм бол цаашдаа хөрөнгө санхүүгийн асуудал бас дутах ийм асуудал үүсэх болов гэж би жоохон болгоомжл байна. Ирэх онд үндэсний статистикийн газартай манай яамны хамтарч одоо хийсэн тооцоолоор бол хүүхдийн тоо 1 сая 193 мянга одоо болох юм байна гэсэн тооцоол байгаа. За өмнөх жилүүдүүд засгийн газрууд бүх одоо хүүхдүүдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгож байсан энэ туршлага практик бол би энэ туршлага практикаас судалгаанаас харахад бол нийт хүүхдийн нэг 5% нь л хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг авахгүй явж ирсэн ийм судалгаанд бол байгаа юм. Одоо энэ хурлын тогтоол батлагдах юм бол нийт хүсэлт гаргасан хүүхд болгонд олгох гэхээр нийт хүүхдийн нэг 5% нь авахгүй 95% нь авах болов гэсэн ийм тооцоо баримжаа байна. 1 сая 193 мянган хүүхдийн 95% нь гэхлээр сая 130 мянган хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах асуудал үүсэх болов гэж бодож байгаа. Цаана нэг 63 мянган хүүхдэнд нэг хүүхдийн 5% гэж үлдээд ингээ хүүхдийн мөнгөнд тэтгэмж авахгүй байгаа. Сая 130 мянган хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгох гэж баримжаалглаа. Төсөвт бол 1 сая хүүхэд олгох хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг хөрөнгө тусаж байгаа. 130 мянган хүүхдэд олгоныг бол нэг 27 тэрбум төгрөг нэмэлт одоо их үүсэх шаардах юм асуудал үүсэх болов гэж би бол бас энэ чуулган дээр бас байр суурь бас илэрхийлж хэлээ. Цаашдаа бол энэ төсвийн их үүсрийг нь хамтд нь одоо шийдэхгүй бол хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгох их үүсэр бас 27 тэрбум төгрөгөөр дутах болов гэсэн юм бас болгоомжл байгаа юм. Тэгэхээр энэ 130 мянган хүүхдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгох шаардлагатай байгаа 27 тэрбум төгрөгийн их үүсрийг одоо хэрхэн яаж одоо шийдэх гэж байнгын хороо бас ярьж энэ асуудлыг орж ирсэн юм болоо гэдгийг бас тодруулж хэлье гэсэн юм санал байна. За санал хураалт явуулна одоо. За саяны гарсан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулна. Болор чулуун гишүүн суудалтаа гадаа байгаа гишүүд орж ирээрэй. Санал хураалт явуулъя. Санал хураалт. Болор чулуун гишүүн гүүгээрэй. Жаруу хувийн саналаар энэ санал дэмжиглээ.
2. Төсвийн нийгмийн халамжийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13.1-5 заасан хүүхдийн мөнгөнд итгэмжийг Монгол улсын хүүхэд бүрд олох зорилгоор дараах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг Монгол улсын засгийн газарт даалгасгах гэсэн агуулгатай 1 дахь заалтын дугаарыг 2 дахь заалт болгон дор дурдсанаар өөрчлөн найруулах. 2. Хүүхдийн мөнгөнд итгэмж олохтой холбогдуулан дараах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг Монгол улсын засгийн газар хүргэх даалгасгах. Санал гаргасан хувь санаачлагчид санал хураалт явуул. Төсөл доор дурц агуулгатай 2-ын 1 дахь заалт 1 дахь дэд заалт нэмэх. 2-ын 1 энэ тогтоолын 1 дахь заалтад заасан тэтгэмжийг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн олох. Санал гаргасан хууль санаачлагчид. Санал хураалт явуул. Санал хураалт. (63.6% саналаар энэ санал дэмжигдлээ. 4. Төслийн энэ зүйлийн нэг заасан хүүхдийн мөнгөнд итгэмжийг олох гэж шаардлагатай хөрөнгийг төсвийн ерөнхийлөн захирагчийн 2018 оны батлагдсан төсөвт багтаан зохицуулт хийж олох гэсэн 1-ийн 2 дахь дэд заалтыг төслөөс хасах. Санал гаргасан хууль санаачлагчид. Санал хураалт явуулъя. (58.2% саналаар энэ санал дэмжигдлээ. 5. Төслийн 1-ийн 3 дахь дэд заалтын цаашид 2019 оны дугаар сарын 1 өдрөөс эхлэн гэснийг олгоход шаардлагадах санхүүжилтийг цаашид гэж өөрчлөх. Санал гаргасан хувь санаачлагчид. Санал хураалт явуулъя. (67.3% саналаар санал дэмжигдлээ. 6. Төсөл дор дурц агуулгатай 3 дахь заалт нэмэх. Мөнхөд Жамингийн мөнхөд гишүүн эрхэм гишүүн Жамингийн мөнхөд хурал бүтгий хүмүүлээд байгаарай. 6. Төсөл дор дурц агуулгатай 3 дахь заалт нэмэх. 3. Энэ тогтоол гарсантай холбогдуулан хүүхдийн мөнгөнд итгэмжийн хамар хүрээг нэмэгдүүлэх талаар авах арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын 2018 оны 5 дугаар сарын 30-ны өдрийн 40-р тогтоолыг хүчингүй болсон тооцоогоо. Санал хураалт явуул. (65.5% саналаар энэ санал дэмжигдлээ. Зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хурааж дууслаа. Хүүхдийн мөнгөнд итгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын орон шилжүүлж байна. Дараагийн асуулт орно. Монгол Улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 3 дахь хэлцүүлгийг явуулнаа. Төслүүдийг 3 дахь хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг улсын их хурлын гишүүн, улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлгийн дарга Долом Доржийн тогтох сүрэн танилцуулна энэ дээр дурж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгэм даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 2 дахь хэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 2019 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж 3 дахь хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын орон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын орон 2019 оны 11-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн 3 дахь хэлцүүлгийг хийлээ. Нэгдсэн хуралдааны 2 дахь хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсвийн төслүүдэд нэмж тусгасан төслүүдийн эцсийн хөлбөрийг боловсруулан байнгын хорооны хуралдаанаар хэлцүүлэн та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуулийн төсөлд орсон өөрчлөлтийн талаар 1. Сангийн сайдын төсвийн багтсан моргжийн хөтөлбөрийн санхүүжилтийн дотоод их үүсвэрээс олох зээлийг
60 тэрбум төгрөгөөр бууруулж сангийн сайдын төсвийн багцаа моргожийн хөтөлбөрийн зээлийн хүүгийн татаасыг 60 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхээр боллоо. 2. Сангийн сайдын төсвийн багцын иргэн төлөгдөх зээлийг 98 тэрбум 700 сая төгрөгөөр мөн сайдын төсвийн багцын гадаад зээл тусламжийн санхүүжих зардлыг 100 тэрбум төгрөгөөр тус бууруулахар боллоо. 3. Эрүүлэндээ сайдын төсвийн багцын эрүүл шүд хөтөлбөрийн зардлыг 2019 оны төвшөнд хэвээр хадгалж 5 тэрбум 300 сая төгрөгөөр бууруулах нь зүйтэй гэж үзэж шийдвэрлэлээ. 4. Зарим төсвийн ерөнхийлөн захирагчийн хууль тогтоомжийн дагуу хэрэгжүүлэх шаардлагатай төсөл хөтөлбөрийн санхүүжилтийг нэмэгдүүлэх нь зүйтэй гэж үзэж урсгал зардлыг нийт 89 тэрбум 767.5 сая төгрөгөөр нэмэгдүүлэхээр боллоо. 5. Улсын төсвийн хөрөнгөөр 2020 онд санхүүжих төсөл арга хэмжээний 20 онд санхүүжих дүнг төсөл арга хэмжээний 2019 оны хэрэгжилт гүйцэтгэлтэй ноёлдуулан мөн төсвийн төлөвлөлтийг сайжруулах үүднээс нийт 126 тэрбум 315.3 сая төгрөгөөр бууруулахар боллоо. Харин засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлтэй ханга ажлын хүрээнд 2020 оны төсвийн жил зайлшгүй хэрэгжүүлэх шаардлагатай төсөл арга хэмжээ санхүүжүүлэх, түүнчлэн хүн амын өсөлтөд уялдуулан нийслэлийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг нэмэгдүүлэх, тэдгээрийг санхүүжүүлэх зорилгоор 2020 оны төсвийн жил улсын төсвөө санхүүжүүлж хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний 2020 онд санхүүжүүлэх дүнг 296 тэрбум 547.8 сая төгрөгөөр нэмэгдүүлэхээр боллоо. Ингэснээр улсын төсвийн хөрөнгөөр 4 их 80 233 тэрбум 926.1 сая төгрөгийн дэвтэртгтэй 4 тэрбум 120 1427 төсөл арга хэмжээг 2020 онд 1 их 80 828 тэрбум 930.3 сая төгрөгөөр санхүүжүүлэх нь зүйтэй гэж шийдвэрлэлээ. 6. Нийгэм даатгалын сангийн чөлөөт үлдэгдлээс засгийн газрын бонд худалдан авахаас гадна Монгол банкны үнэт цас худалдан авах эрхцэн зохицуултыг нээж өгөх нь зүйтэй гэж үзлээ. Ийхүү нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого, нийт зарлага, төсвийн тэнцэл зэрэг эдийн засгийн үндсэн үзүүлэлтийг засгийн газрын өргөн мэдүүлсэнд өөрчлөлт оруулалгүйгээр нийт тэнцвэржүүлсэн орлогыг 11,797 тэрбум 840 сая төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 29%, нийт зарлагыг 13,80 872 тэрбум 581.7 сая төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.1%, нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдлыг 2,80 74 тэрбум 741.7 сая төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1%-тэй тэнцээ байхаар тооцлоо. Нэгдсэн хуралдаанаар төслийн 2 дахь хилцүүлгийг хийх үед олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналын томьёолд үндэслэн төсвийн ерөнхийлөн захирагчдын зарцуулах зардлын хэмжээ, хөрөнгө оруулалтын төсөл, арга хэмжээний хэрэгжих хугацаа, төслүүдийн дугаарт холбогдох өөрчлөлтүүдийг хийлээ. Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслийн эцсийн хувилбар болон холбогдох хавсрал тооцоог та бүхэн тараасан боллоо. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийг 3 дахь хилцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн төслүүдийг 3-4 дахь хилцүүлгийг хийж хуулийн төслүүдийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүд байна уу? За Утсан гишүүнээр таслаа. Октябрийн баасан санхүү гишүүн асуулт асуунаа. Би нөгөө л юм асуугаад байна. Нийгмийн даатгал яагаад нэмэгдчихвэ? Энэ компаниуд ч одоо нийгмийн даатгалын хувиа нэмэхээр чинь энэ цалин багасаад байна гэдэг шүү дээ. Сая 200 мянган төгрөний цалин авдаг хүн цөөхөн байгаа бах л та, тийм ч их биш баг. Ихэнх нь 800 900. Тэгээ нийгмийн даатгалын шимтгэлээ аваад төлөөд энэ одоо юу гэдгийг гар дээр ирж байгаа нь бол бараг цөөхөн мөнгө ирчээд байна л да. Тэгэхээр нөгөө цалин тэтгэвэр нэмэх үү гэдгсэн тэтгэвэр 8%-аар нэмэх байх. Цалин бол одоо
бас нэг боломжийн болох байх гэсэн хэрнээ. Ингээд татвар тэтгэмжээр ингээд явчихаар чинь ямар ч үр дүнгүй юм биш үү. Одоо сонгуулийн өмнөх төсөв учраас бид нэр уулна одоо амлснаа жаахан ч гэсэн биелүүлчмээр байгаа юм л да. Одоо хүүхэд өрийг сургуультаа болгож чадхаа өнгөрлөө. Нөгөө нэг зээлийн хүүг багасгахаа өнгөрлөө. За энэ хажуудлын зам ман барих нөгөө дархан эрдэнтийн зам баригдах өнгөрлөө. Одоо бүх юм өнгөрлөө. Ядаж энэ ажилчдынхаа цалинг хасахгүй гэж болдгоо юм уу? Тэгэхээр энэ хасахгүйгээр ингээд заавал батлах шаардлагатай юу? Энийг гарц марц гаргаж чадахгүй байна уу? Янз бүрийн шалтгаан яриад байна л да. Зарим нь банк дампуурснаас болсон л гэж байна. Зарим нь бол жидүүчдээс болсон л гэж байна. Концессоос болсон л гэж байна. Яг нариндаа бол төрийн албаас засгийн газраас болсон болчиход байна л да. Олон улсын валютын сан, Дэлхийн банк одоо юу гэдгийг өөрөөр инээ тэрэ ядаж эдийн засаг нь хүнд байсан бол ойлгоё. Одоо нөгөө нэг бид нар чинь бас нөгөө нүүрсээ зараад 800 тэрбумын цэвэр ашигтай байсан шүү дээ. Тэгээ 1072-ийн хуваарлт муваарлт бол одоо үлгэр болсон байх л да. Бүтээн байгуулалт гэдэг тэр бүх мөнгө явсан. Дахиад 3 дахин мөнгө хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр одоо асуултын гол нь юу гэх юм бол энэ ард түмэнд нэг одоо нэг хялаалгах гэдэг юм уу. Сайн яг нэг хүүхдүүд чинь нэг 20,000 төгрөг өгье л гэдэг ах шиг байна. Тэр чинь угаасаа л та нар бүх хүүхдэд 20,000 өгнө гэдэг л хууль байсан. Олон улсын валютын сан гэдэг өгөх гэж байгаа 20,000 бараг ойрлуулан бахируул нэг 6 сарын өмнө л өглөө л дөө. Өгөх гэж байгаа юм байна л да. Тэгээ бас мөнгө байхгүй 27 тэрбум дутнаа л гэж байна. Тэгэхээр иймэрхүү төсөөллийн төсөв баталж яхаар ерөөсөө яг бодиттой хэмээр байна. Өөрөөр хэлэх юм бол одоо ерөнхийдөө бид нар 3 4 дугаар хилцүүлэг учраас эсвэл төсвийн тодтгол хийгдгээс өөр гарцаагүй байдалд орчоод байна уу? Энэ нийгмийн даатгал, тэтгэвэр тэтгэмжийн одоо эрүүл мэндийн даатгал инээ тэрэ янз бүрийн тэр нөгөө тэтгэврийн сангийн мөнгөгүй болчиход байна уу? Хинээс болоод ийм одоо нөхцөл байдал үүсч вэ? Одоо 4 дахь жилд рүү орж шít. Банга ороо зоожсон дараах асуултанд хариулна. За Ваасан гүшин асуултанд хариулъя. Нийгмийн даатгалын шимтгэлийг яагаад нэмэгдүүлвэ гэдэг юм асуулт тавиад. Засгийн газар төсвийн төслийг оруулж ирэхдээ нэмэгдүүлнэ гэдэг энэ хуучин гарсан байсан шийдвэрийг тэр хэвээр нь оруулж ирсэн. Төсвийн банк орооны хуралдааны байрын асуудлыг Хүрлбаатар сайдад тавьсан. Хүрлбаатар сайд чин зураг сайд хариулах баха гэсэн ийм байр суурьтай байгаа. Хариулсан. Тэгэхээр 2 сайд байгаа учраас нэмж хариулах баха. Хүрлбаатар сайд чин зураг сайд асуултанд хариулна. За нийгмийн даатгалын сангийн шимтгэлийг бас нэг ажил олгогчийн төлөх хувийг 1%-ээр ажилтны төлөх хувь 1%-ээр бол нэмэгдэж байгаа. Ер нь бол нийгмийн даатгалын сан бол бас алдагдaltaй сан. Энэ онд гэхэд улсын төсөөс 600 тэрбум төгрөгийн санхүүжилт татаас авч ийж үйл ажиллагаа явуулж байгаа. Тэтгэврийн даатгалын сан алдагдaltaй. Үйлдвэрлэлийн осол ажилгүйдийн даатгалын сан тэтгэмжийн сангууд нь бол алдагдaltaгүй одоо явдаг. Тийм учраас бол нийгмийн даатгалын сангийн алдагдлыг одоо бууруулах хүрээнд бол нийгмийн даатгалын сан шимтгэлийг нэмэгдүүлэх асуудал орж ирж байгаа. Ер нь бол алдагдлыг бууруулах нь зөвхөн нийгмийн даатгалын шимтгэлийг хувь хэмжээг нэмэгдүүлсэн замаар алдагдлыг бууруулна гэсэн ийм бас бодлого баримтлахгүй байгаа. Нийгмийн даатгалд хамрагдсны хүрээг одоо бас нэмэгдүүлсэн ашгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ хүрээндээ эх оноос малчид болоод хувийн хөдөлмөрчдийн нийгмийн даатгалд хамрагдалтыг нэмэгдүүлэх хүрээнд нийгмийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөвлөлт хуулиар хэрэгжүүлэхээр болж байгаа. Энэ шимтгэл нэмсэн болоод нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн төлөвлөлт хуулийн хүрээнд бол бас нийгмийн даатгалын сангийн алдагдал эргэжээ нэг 200 гаруй тэрбум төгрөгөөр улсын төсөөс авах татаас бол буурахаар бол байгаа. Цаашдаа бид нийгмийн даатгалын шимтгэлийг аль болохоор нэмэхгүйгээр хамар хүрээг нь одоо нэмэгдүүлнэ гэсэн ийм чигтэй бол байгаа. Энэ нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдсэн энэ одоо байгаа нь бол энэ засгийн газар нийгмийн даатгалын хууль тогтоомжид өөрчлөлт оруулаад нийгмийн даатгалын шимтгэлийг нэмж байгаа асуудал биш. 2016 оны жилийн эцсээр засгийн газар олон улсын валютын сантай хамтарч санхүүгийн өргөдөгсөн хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд нийгмийн даатгалын хууль тогтоомжид өөрчлөлт оруулаад 2017 оны 4-р сард нийгмийн даатгалын шимтгэлийг
нэмэгдүүлэх одоо шийдвэр гаргасан. Энэ хууль бол үндсэндээ хэвээрээ одоо үргэлжлээд одоо явж байгаа. Ямар нөхцөл байдалд нийгмийн даатгал шимтгэл нэмэгдсэн бэ гэдэг чойжлсон гишүүн бол маш сайн мэдж байгаа. Өөрөө сангийн сайдаар ажиллаж явах үедээ валютын сантай хамтран өргөдсөн хөтөлбөр одоо хэрэгжүүлэх хүрээнд бол энийг одоо оруулж ирж хуулинд бол өөрчлөлт оруулж ясаа та бол одоо сайн мэдж байгаа байх гэж бодож байгаа. Гэхдээ бас зарим нэг одоо бас алдаатай гэж үзсэн бодлогыг нь бол бас бид засах сайжруулахад арга хэмжээ авсан. Тухайлбал тэтгэврийн насыг жилд 6 сараар одоо нэмэгдүүлэх хуулийг монголчуудын тэтгэврийн дундаж одоо насалт харьцангуй бага байна. Судалгаагаар аваад үзэхэд 20 жилийн дунджаар аваад үзэхэд монголчуудын дундаж наслах жилд 3.5 сараар одоо нэмэгдсэн байгаа учраас тэтгэврийн насыг нэг жилд 6 сар нэмэгдүүлнэ гэдэг бол бас иргэдэд хүндрэлтэй байна гэж үзэж тэтгэврийн насыг жилд 6 сараар биш жилд 3 сараар одоо бас нэмэгдүүлэх ийм одоо шийдвэр гаргасан. Ингээд өмнөх шийдвэрийг нэг хэсэг шийдвэрийг нь үргэлжлүүлээд явж байгаа, нэг хэсэг шийдвэрийг нь бас засах, сайжруулах ийм одоо арга хэмжээ аваад явж байгаа бас хөгшөнэ. Бас хөгшөө нэмэлт юм яриад бодоод байна. За баярлалаа. Гэхдээ н алдагдaltaа гэхээр би ерөөсөй ойлгохгүй байгаа байхгүй юу? Хүн болгон мөнгө төлөөл байгаа ажил олгогч тэр ихтгэл хуваарай ажилтг хүмүүс төлөөл байгаа, сайн дураар төлж байгаа, одоо заавал төлж байгаа гэл төлөөл байгаа. Тэгээд тэр мөнгө өнөөдөр хайчдсан юм бэ гэдэг л асуулт байна. Хэвлэлээр ярихаар тодорхой өчнөө тэр бум төгрөг алга болцсон. Идэж уугаад алга болцсон тэгээд үний юм уу худлаа юм уу? Одоо нэг тодорхой хариулт өгчмөр байна. Өө нэрээ бид нөгөө мөнгийг хадгалж чадаагүй алдцсан. Одоо та нараас хуваарай өгч ингээ алдагдлыг нөхөе гэж байгаа юм уу? Эсвэл үнэхээр бид нар өнөөдөр тэр одоо хувь хүн өөртөө даатгуулсан мөнгөө авч л одоо эвлэг үйлчилгээ хамаг юмд л дэлгүр мэтгүрээ авч байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр 90 оноос хойш бол миний ойлгочоор бол энэ төлбөр төлөгчдийн тоо бол асар нэмэгдсэн. Тэр хэмжээгээр мөнгө ч асар их нэмэгдсэн гэж би ойлгож байгаа. Тэгээ юу За чин зэрэг сайд тодруулж 1 минут хариулна. Нийгмийн даатгалын сангийн алдагдал нэмэгдээд байгаа нь хоёр бас учир шалтгаантай гэж би л үзэж байгаа юм. Өнгөрсөн парламентын үед ажилласан жил нөхөн тооцох нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх одоо хууль одоо хэрэгжүүлсэн. Энэ одоо хуультай холбоотох нийгмийн даатгалын сангийн зарлага 700 тэрбум төгрөгөөр одоо нэмэгдсэн. Энтэй одоо холбоотой. Хоёр дахь удаа асуудал нь яагаад нийгмийн даатгалын сан алдагдaltaй яваад өгнө гэхээр шимтгэл төлөхлөөрөө ажил даатгуулагч 13% шимтгэл төлдөг, ажил олгогч 13% шимтгэл төлдөг. Тэтгэвэр бодуулж авахдаа цалингийнхаа хамгийн багаар 45%, дээдл нь 80% одоо цалингаас нь тэтгэвэр одоо бодуулж авдаг. Өөрөөр хэлбэл төлсөн шимтгэлээс 2-оос 3 дахин одоо нэмэгдүүлсэн хэмжээгээр тэтгэвэр бодуулж одоо авдаг. Энэ одоо бас аргачлалтай холбоотой нийгмийн даатгалын сангийн алдагдал бас одоо татаас одоо өндөр байгаа гэдгийг бас гишүүн та бас маш сайн одоо мэдэх болов уу гэж бодож байна. Гарамж өгшөө асуулсан. За Монгол улсын төсөв 13.8 их найт төгрөгийн орлогоор зарлагаар төлөвлөгдсөн. Асар их өндөр зардалтай эрхчлэлд. За орлого нь 11.7 их найт байгаа. За орлогыг мөн одоо нэлээд өөдрөгөөр төсөөлсөн байгаа. Ялангуяа олон улсын одоо дэлхийн зах зээл дээр байгаа ашигт матмал уул уурхайн бүтээгдэхүүний үнийн өсөлтийг нэлээд өөдрөгөөр авсан юм орлогууд ажиглагдж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр 16 оныхтай харьцуулахад эдийн засгаа сүүлийн 3 жилд 6-аас 7% өсөлттөөр тогтворжуулж чадлаа. Тэгэхээр энэ олон улсын валютын сангийн өргөдгсөн хөтөлбөрөөс бид нар одоо хизээ энэ хөтөлбөрийн үр дүн одоо дүгнэх вэ? Энэ хөтөлбөрөөс манай Монгол улс одоо цаашаа үргэлжлээд байх юм уу? Одоо ингээд яах юм бэ гэсэн асуулт байгаа. Энэ хөтөлбөртэй холбоотойгоор энэ хөтөлбөрийн нэрийг барьж одоо олон асуудлыг шийдэх гэж оролдож байна л да. Жишээлбэл нийгмийн даатгалын санг нэмнэ гэж тохирсон гэсэн яриа яригдж байгаа. За манай Монгол улсад өнөөдөр нүүрлээд байгаа нэг аюул бол Монгол улс хөдөлмөрлөх ажиллах хүчний хомсдолд орж байна. Хөдөлмөрийн насны залуучууд маань бараг Монголдо ажиллахгүй байна. Яагаад гэвэл энэ орлогын хэтэрхий зөрүүтэй байдлаас болж байгаа. Өөрөөр хэлбэл цалин хөлс хэтэрхий дор байна. Монголд ажиллаад хүн 1 сая төгрөг авдаг бол гадаад улсуудад очиж ажиллахаараа 3-аас 4 сая төгрөгийн цалин зөвхөн ердийн нөхцөлд ажиллаад олчж байгаа. Ийм хөдөлмөрийн орлогын хэтэрхий дор байгаа учраас одоо Монголын залуучууд маань хөдөлмөрийн наслын хүмүүс маань ихэнх нь гадаадад гарч ажиллах хүсэл сонирхолтой ч байна. Улаанбаатарт бол өнөөдөр хөдөлмөрийн насны
хөдөлмөр эрхэлж байгаа залуучууд бол цөөхөн боллоо. Төрд ажиллах хүсэлтэй одоо залуучууд л одоо ихэвчлэн одоо янз янзын байгууллагуудад байж ах шиг байна. За тэгэхээр энэ ажиллах хүчнийхээ цалин хөлсийг яагаад нэмэгдүүлж чадахгүй байна гэхээр аж ахуй нэгжүүдийн маань татвар ялангуяа энэ нийгмийн даатгал ба эрүүл мэндийн даатгалын бодлого тогтолцоо чинь буруу яваад байна удаа гэж бодогдож байна. Даатгалын олон янзын одоо хэлбэрүүд байдаг. Төр өөр дээр ийм хүнд ачаал аваад төвлөрүүлээд заримдаа нийгмийнхээ даатгалын фондыг шамшигдуулаад олон төрлийн одоо бүр арилжааны банкудад тавиад алга болгоод ингээд тэрийг эргэж ард түмнийхээ карманаас нөхүүлэх ийм бодлого бол буруу бодлогоо. Энэ буруу бодлого. Харин аль болохоор ажиллах хүчээ Монголд орлогын нэмэгдүүлж цалин хөсийн дэлхийн дундаж хэмжээний дундчид ядахта хүргэх бодлогыг баримтлах хэрэгтэй байна. Ингүүл аж ахуй нэгж үйлдвэрлэгч ад иргэдэд дэмжих бодлого юм байна. Тэгэхээр тэр бодлого манад өгүүлэгдэж байна. Татвар аавн төвлөрүүлнэ гэдэг бол угаасаа сангийн яамны бодлого. Харин энийг хэрхэн ард түмнээс авахын үлдэд татвар өгөөд үлдэж байгаа тэр ард иргэд аж ахуй нэгжүүдийн одоо үлдэж байгаа байдал нь бас хангалуун байх хэрэгтэй. Тэгтэл өнөөдөр гунигтай хохиролтой өгч чадахгүй байдалд хүрээд байгаа. Татвар өгч аж ахуй нэгжүүд бол үнэндээ дараанд нь өөрсдөө эргэлтийн хөрөнгөгүй болж үлдэж байгаа шүү дээ. За санал хэллээ тийм ээ. Уул нь асуулт асуугаад хариулт нь хангалтгүй гэж үзүүл 1 минут тодорхойлдог юм л да. За гарамж өгшөө 1 минут. Тэгэхээр цаашдаа энэ иргэд болоод аж ахуй нэгжүүд ажлагчдынхаа энэ орлогыг нэмэгдүүлэх, цалин хөлсийг нэмэгдүүлэхдээ Монгол улс ямар бодлого баримтлах вэ? Сангийн яамнаас эдийн засаг маань өсөөд идэг, хүн амын маань ард иргэдийн маань гэр бүлд очиж байгаа орлого тийм ч одоо сайн өсөхгүй байна. Ямар ч байсан өсөлтөө байгаа сайн хэрэг, гэхдээ санаанд хүрэхгүй байгаа учраас нийгмийн бодит амьдрал дордоод байна. Ажиллах хүчгүй болж байна. Ийм учраас Монгол улсад энэ аж үйлдвэржилт, жижиг дунд үйлдвэржилт, ажлын байр нэмэгдэх гэсэн асуудал бол өсөж өгөхгүй, хөгжиж өгөхгүй байна. Энэ одоо асуултанд хариулна уу гэж хүсэж байна. Тэгвэр байнгын орооноос л асуул да. Байнгын орооны танилцуулгад олгодуулж асуулт асууж. 3 дугаар хэлцүүлэгчтэй. Хэлцэг хэсгээр л ийм асуултууд. За байнгын ороо ажлын хэсэг нь бол чойжсром гэж. За гарамжаа хөшөөний асуултанд хариулъя. Байнгын хороогоор төсвийн хэлэлцүүлгүүдийг урд хэлэлцүүлгийг хийх үед тантай төстэй санал шүүмжлэлүүд бол олон орсон. Орлогуудыг төсвийн орлогыг өдрөөр тусалсан байна гэдэг дээр бол ийм шүүмжлэлүүд гарч ийн лээ. Засгийн газар ийм хэмжээний орлогыг төлөвлөхийн тулд маш өндөр менежмент сахилгатай, овсгоотой ажиллах шаардлага гарч байгаа гэдэг бас энд хэлэх байх. Гишүүд иймэрхүү санал бодолтой байсан. Олон улсын валютын сангийн хөтөлбөр 2020 оны 5 дугаар сарын 24-ний өдөр дуусах учиртай яагаад гэвэл 3 жилийн хугацаатай батлуулсан 17 оны 5 дугаар сарын 24-ний өдөр энэ хөтөлбөр болон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлийн хурлаар батлагдсан. За энэ хөтөлбөрийн насны хүмүүсийн Монголд болж байгаа орлого бага, гадаадаар хар өндөр татвар авч байна гэдэг. Энэ бол бид манай нийгэм энэ өнгөрсөн 20-30 жилийн хугацаанд бол нийлхсэн цаг үе дагаал явж байгаа. Аж ахуй нэгжүүд маань энэ хэмжээний л чадвартай байгааг нь одоо илэрлэнэ. Энэ ажлыг одоо иргэдийн орлогыг нэмэх, хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн цалин нэмэхийн тулд макро бодлогыг бол өндөр түвшинд барих, зөв зохистой хэрэгжүүлэх ёстой. Доор хаяжны 3-аас 4 жил үгүй ядаж макро тэнцвэрүүдэд бид нар хадгалж чаддаг ийм хэмжээний санхүүгийн гадаад зах зээлийн валютын ургамалчлалын ийм нөөцтэй байх шаардлагатай учраас энэ ажил маань хангалттай хийгдэхгүй байгаа учраас таны хэлж байгаа шүүмжлүүд гарч байгаа гэдгийг хэлье. За амар зээг шүү. Номсрын амар зээг шүү. Асуулт асууна. Байнгын ороо. За баярлалаа. Монгол улсын нэгдсэн төсвийн төслийг боловсруулахдаа жил бүр макро түвшний судалгаад гадаад дотоод хүчин зүйлсийн үндэслэлийг бодиттой тооцоогүйгээс улсын хурлаар батлагдсан энэ төсвийн хүрээний мэдээлэл дөнгөж сая 5 сарын сүүлээр батлаад эргээл төсвийн төсөл орж ирэхдээ 670 тэрбум төгрөгөөр орлогын нэмэгдүүлээ, зарлагын нэмэгдүүлж оруулж ирж байгаа энэ өөрчлөлтийг бас хүлээн зөвшөөрөхгүй байгаа асуудлыг гишүүд бас ярьж ирсэн л да. Тэгэхээр энэ асуудалд манай төсвийн байнгын ороо ямар байр суурьтай ажилласан бэ? Нэг дахь хэлэлцүүлэг, хоёр дахь хэлэлцүүлэг, өнөөдөр гурав дахь хэлэлцүүлгийг хийж байна л да. Тэгэхээр ер нь бол төсвийн үйл явц процесс
алдаатай байна, дутагдaltaй байна гэдэг асуудлыг төсөв өргөн барихад үндэсний аудитын газар төсвийн доктортой байдлын зөвлөл, за хоёрдугаар хилцүүлэг дээр төсвийн зарлагын хяналтын дэд хороо асуудлуудаа дэвшүүлсэн. Энэ дээр бас яг манай байнгын хороо маань ямар түвшинд бодлогын хэмжээнд шийдэлт хүрч өнөөдөр одоо 3 дахь хилцүүлгээр ийм өөрчлөлтүүдийг оруулж ирж байна гэсэн асуулт байна. За дараа нь болохоор төсвийн орлого зарлагын шинжилгээ хийгээд байхад ер нь бол Монгол улс 21 аймагтай л да. Өргөн удам нутаг дэсгэртэй орон нутгийн төсвийн орлого зарлагад ямар ч одоо реформ шинжилэлүүд тэдгээрийн бие даасан байдал төсвийн орлогыг нэмэгдүүлэх, зарлагыг нэмэгдүүлэх юм бодит боломжууд ер нь төдийлөн тусгагдаагүй. Тэгээ ингээд 19 оны төсвөөсөө төсвийн зарлага нь зөвхөн 148 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. 148 тэрбумаар нэмэгдсэн нь болохоор ерөөсөө цайлан тэгээд шатхуун, төлөш халаалтын гих мэтлэн хідэн зарлууд. За хамгийн гол нь бас 21 аймаг өөрөө бие дааж өөрийнхөө одоо хөрөнгө оруулалтыг хийх боломж нь орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаар. Энэ болохоор өнгөрсөн оныхоос бараг л нэг 45 орчим тэрбум төгрөгөөр нэмэгдсэн гэдэг. Тэгэхээр бүх асуудлуудыг төвлөрүүлээд орон нутгийн эрх мэдлийг саармжуулаад төвлөрүүлэлийг сааруулж байгаа энэ бодлого бол өөрөө бас энэ төсвийн процесс дотор өргөн барьснаас хойш 1 дахь 2 дахь хилцүүлгээр энэ орон нутгийн бие даах энэ хандлагыг ер нь бол ямар төвшөнд сайжруулахын төлөө зорж ажилласан бэ? Би бол энэ дээр маш их учир дутагдaltaй байна гэж ингэж үзэж байгаа. Одоо энэ төсөв бид нар улсын хурлаар батлана. Тэгээд аймаг нийслэл сум дүүргүүд төсвөө батлахад зөвхөн нэг өөрийн нэг хідэн тоотой тэн дээрээсээ өгсөн зарлага энэ одоо зүйлүүдэд төлөвлөл батлах зүгээр нэг бэлэгдлийн юм одоо хурлууд болж өнгөрөх энэ нөхцөл байдлуудыг удаа дараа гаргаж байгаа энд бол би бас маш их шүүмжлэлтэй байгаа гэдгийг хэлье. За дараа нь гайлын шинжилгээний асуудлаар ер нь бол Монгол улсын төсвийн орлогыг тэр хэмжээгээр нэмэгдүүлэх асуудлыг сангийн сайд удаа дараа хэлээд байгаа л да. Тэгээ энэ шинжилэлдэр нь бол алтан булаг, гашуун сухатын хөлийн бомб гээл байгаа. Тэгээ тэр шивээ өрн хөлийн бомб нэмж нэг хөлийн бомбыг нээх асуудал яриад байгаа. Цагаан дил уулын бомбын асуудал. Энэ дээр бас техник технологиудын шинжилэлүүдийг хийнэ гэд. Энийг орон нутгийн иргэд дэмжихгүй байгаа шүү. Өмнөгөө аймаг 2 хөлийн бомбтой үүгээрээ нүүрсний тээврийн 96 орчим хувийг гадаад экспортод гаргаж байгаа. Гэтэл энэ 2 хөлийн бомбын шинжилгээний асуудал. Энэ хөлийн бомбууд оршиж байгаа нутаг дэвсгэрийн иргэдийн амьдралтай холбоотой асуудлууд бүрэн бараг орхигдсон. Тэнд ус алга, зам алга, гэрэл цахилгаан алга. Тэгж яхад нэмж Өмнөгөө аймаг дээр 3 дахь цагаан дил уулын бомбын асуудал яригдана гэдэг бол энэ бол нутгийн иргэдийн асуудал бол маш их хүндрэлтэй тусч байгаа учраас энийгээ сангийн яам одоо болиорой. Хоёр улсын гэрээ хилцээр байдаг бол энийгээ нутгийн иргэдийн санал бодол тулгуурлан хөгжлийн бодлогод тулгуурлан хөгжүүлэх энэ бодлогын асуудал дээр системтэй хандаарай. Энэ дээр бас маш их шүүмжлэлтэй байгаа шүү гэдгийг би бас энэ төсөв батлах явцад бас хэлье гэж ингэж үзэж байна. За тэгээд асуулт асуугаад үлдсэн бас тодруулах яа. За жож өсрөн гişүн бас асуултанд хариулнаа. Замар зай гişнээс асуултанд хариулъя. Төсвийн орлогыг эрсдэлтэй тооцоолсон байна гэдэг ийм санал хэлж байна. Энэ дээр бол байнгын хороон дээр бол бас иймэрхүү санал бодолтой хүмүүс их олон байгаа. Зөвхөн одоо энэ 2019 онтой харьцуулахад эх 2020 оны төсвийн орлого зарлага хоёулаа 2 их 80-аар орчмаар нэмэгдэж байгаа. Зарлага 2.1 их 80-аар нэмэгдсэний 1.7 их 80 төгрөг нь бол урсгал зардал дээр байна. Урсгал зардлын энэ нэмэгдэл бол ерөнхийдөө бол цаашид ирэх жилүүдэд 21 он, 22, 23 он гээд тогтмолчгаар янзтай. Орлого нь бол нэгээд дагаж тогтмолж өгөх үү гэдэг бол асуултын тэмдэг байгаа. Энэ бол эрсдэл дагуулж байх үүсэхгүй. Тийм учраас төсвийн байнгын хорон дээр төсвийн хэлэлцүүлэгүүдийг хийх үед ажлын хэсгийн хүрээнд ярихдаа энэ тогтмолж агуу орлогоор тогтмолжсон зардал гаргадгийг аль болох багасгахын хүрээнд одоо урсгал зардлаас нь багасгаад хөрөнгө оруулалтын зардлыг нэмье гэдэг ийм бодлого явсан учраас 200-300 шахам тэрбум төгрөгийн өөрчлөлтүүд хийгдсэн. Нэг ийм шийдвэр өрсөө. За орон нутгийн төсөвд ямар шинжилэлт хийв гэдэг тал дээр бол хэд хэдэн шинжилэлүүд хийгдсэн. Зарим нэр төрлийн амнаатын бусад нэг газрын төлбөрийн нэг тодорхой хувийг аймагт сум аймагтаа бол сумд нь хотод бол нийслэлт нь үлдээхээр ийм татварын шинжилгээг өөрчлөлт хийж ирсэн байлаа. Зөвхөн танай аймгийн тухайд бол энэ 2016 оноос хойш Монгол Ардын намд барьж ирснээс хойш бол том дэмжлэг үзүүлж ирсэн шүү.
орон нутгийн даван тулгаан ноогдол ашиг гэрээсээ 2000 сүүлийн 3 жил нэгдсэн төсвөрөөр татаж аваагүй танаа аймагт үлдээж байгаа. Түүгээрээ бол жилдээ 100 гаруй орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол хийгээд явж байгаа ийм бол дүгнэлтүүд байгаа гэдгийг хэлье. За бусд нь бол санал юм шиг байна тэр шинжилгээний хүрээнд. За отоогийн Батнасан гишүүн асуулт асууна. Уцаа байл. За баярлалаа. Гэхдээ дараагаар надад ч нэг асуулт алга л да. Нэг зүйлийг энэ протокол тэмдэглүүлэхгүй болохгүй болчиход байгаа юм. Тэр хүснэгт 12-ийн 3-1-26 дээр спорт залын барилга 30.5-ын хэмжээтэй гэдгийг спорт залын барилгагаа тасал тавиад 30.5-ын хэмжээтэй хөлбөмбөгийн талбай гэдээ оруулчихж байна. Тэгэхээр 30.5-ын хэмжээтэй гэдгийг зүгээр даруулчихмаар байна. Та нэг чиглэл өгчих юм бол дарчих нь л да. Ийм л засварын асуудал байна. За баярлалаа. Донооч төсвийн байнга ороотой. 2 дугаар хэлцүүлгээр л шийдэг асуудлаар 3 дугаар хэлцүүлэг дээр нэр томьёо өөрчлөх боломжгүй байхгүй шүү. За ойлголоо би тэр Жамингийн мөнхөд. За энэ хэлцэж байгаа асуудал дээр нэг зүйл байгаа. Энэ протоколд бас тэмдэглүүлж энэ одоо төсөв баталгасантай холбогдуулж гарах энэ тогтоолт тусгуулъя гэсэн юм саналтай байгаа маа. Харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас энэ 2019 оны хөрөнгө оруулалтын тоног төхөөрөмж гэсэн ангилалд батлагдсан сумдад төрийн захим үйлчилгээг хүргэх хур систем төслийг за Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуульд барилга байгууламж ангилалд шилжүүлж сумдад төрийн захим үйлчилгээг хүргэх хур систем тоног төхөөрөмж улсын хэмжээнд гэж нэрсчлийг нь өөрчлөх юм шаардлага байгаа юм байна. Тэгэхээр төсвүүдээр бол өөрчлөлт орохгүй. Төсөв батлагдсны дараа төсвийг одоо гүйцэтгэлийг хэрэгжүүлэхдээ сангийн яамын нэршлиг нь өөрчлөх энэ асуудал дээр анхаарч өгнө гэсэн ийм зүйлийг протокол 79-оор тэмдэглүүлж за гарах тогтоолын төсөлд бас тусгуулах юм саналыг оруулж байна. За мөн одоо энэ хур системийн сумдад төрийн захим үйлчилгээг хүргэх хур системийн энэ төсөл бол өөрөө 21-р зууны энэ Монголын сумдыг ядаж өндөр хурдны шилэн кабелтай холбож дуусгах наазахын энэ ажлаас ахуулаад хийх ийм зорилго энд байгаа. Тэгэхээр энэ сумдын үйл ажиллагааг жишээлбэл одоо Аранхай аймгийн хашаад сумыг өндөр хурдны шилэн кабелд холбох энэ асуудлыг өчигдөр төрийн төсвийн байнгын хороон дээр яригдаж за төсвийн байнгын хорооноос одоо бас чиглэл өгөхөр болсон агентлагт. Тэгэхээр энийг бас улсын хурлын чуулганы хуралд нэгдсэн хуралдааны протоколд албан ёсоор одоо тэмдэглүүлж энэ асуудлыг одоо бас ажил хэрэг болгож анхааралдаа авч шийдэхийг одоо бас чиглэл болгохыг энэ тогтоолд одоо бас ийм нэг агуулга оруулж өгөөч гэдэг ийм хүсэлтэй бас байна. Протокол тэмдэглүүлж. За протокол тэмдэглүүллээ. Батнасан гишүүн бол одоо нэр зүйл заалт өөрчлөх болцоо бол хууль зүйд одоо санал хураалт авахгүй юм чинь. Байнга орооч холдохгүй шууд 3 өдөр хэлцүүлэг явна. Тэгээ сангийн сайтаа уулзаад тэр төсвийн байнга орооч дээр бас. Мөнх хөтгшүүний асуудал бол хэрэгжилтийн явцад шийдэх юм байна. Тэр сангийн яам анхаарах уу. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 3 дахь хэлцүүлэг дууслаа. Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 4 дахь хэлцүүлгийг явуулнаа. За ажлын хэсгийн гишүүд өмнөхтэй мөн адил. За Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуулийн зүйл заалт бүрийг уншиж сонсгон тус бүрээр нь санал хураалт явуулна. Гишүүд суудлаа ажиллаарай. Бямцах гишүүн суудлаа ажиллаарай, санал хураалт явуулна. За Монгол улсын хууль, Монгол улсын төсвийн тухай, Монгол улсын 2020 оны төсвийн тухай 1-р бүлэг нийтлэг үндэслэл. 1-р зүйл хуулийн зорилт. 1.1 энэ хуулийн зорилт нь Монгол улсын төсөвт 2020 оны төсвийн жилд төвлөрүүлэх орлого
зарцуулах төсвийн хэмжээ, орлого төлрүүлэх байгууллага, орон нутгийн төсөвт олох санхүүгийн дэмжлэг, орон нутгийн хөгжлийн нэгдсэн сан болон улсын төсвөөс орон нутгийн хөгжлийн санд олох орлогын шилжүүлэг, орон нутгийн төсвөөс улсын төсөвт төлрүүлэх орлого, төсвийн ерөнхийлөн захирагчид төсөв зарцуулах эрх олгох, төсвийн докторжуулалтын сан болон ирээдүйн санд хоримтлуулах хөрөнгөний хэмжээ, төсвийн алдагдлыг санхүүжүүлэх их усүр, мөнгөн гүйлгээтэй холбогдсон харилцааг зохицуулахад доршноо. Санал хураалт явуулъя. Санал хураалт. %4.4% саналаар энэ санал дэмжигдлээ. Хоёрдугаар зүйл Монгол улсын 2020 оны төсвийн хууль тогтоомж. 2.1 Монгол улсын 2020 оны төсвийн хууль тогтоомж нь төсвийн тухай хууль, төсвийн доктортой байдлын тухай хууль, энэ хууль болон эдгээр хуультай нийцүүлэн гаргасан хууль тогтоомжийн бусад актаас бүрдэнэ. Санал хураалт. Чин зөриг сайд суугаарай. 74.5% саналаар энэ санал дэмжигдлээ. Хоёрдугаар бүлэг. Монгол улсын 2020 оны төсвийн орлого, зарлага болон хөрөнгө өрийн удирдлага. Гуравдугаар зүйл Монгол улсын төсвөд 2020 оны төсвийн жил төсвийн ерөнхийлөн захирагч. Түүний харьяа болон бусад байгууллагын төлөвлөрөх орлогын хэмжээг доор дурдсанаар баталсаваа. Төсвийн ерөнхийлөн захирагч дүн сая төгрөгөөр Монгол улсын их хурлын дарга харьяа төсөвт байгууллагын өрийн орлого Монгол улсын их хурлын дарга 100 сая төгрөгөөр харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 100 сая төгрөгөөр шүүхийн ерхий зөвлөлийн дарга 120 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 120 сая санхүүгийн зохицуулах хорооны дарга харьяа төсөвт байгууллагын өрийн орлого тэрбум 709 сая 100 мянга харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 1 тэрбум 709 сая 100 мянган төгрөг Монгол улсын ерхий сайд төрийн Монгол улсын ерхий сайд 181 тэрбум 278 сая 600 мянган төгрөг төрөмчийн бодлого зохицуулалтын газар 174 тэрбум 200 сая үүнээс ирээдүйн өв санд 155 тэрбум харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 7 тэрбум 78.6 сая Монгол улсын шадар сайд 13 тэрбум 174 сая мэргэжлийн ялтын ерхий газар 3 тэрбум 850 харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 9 сая 324 мянга 9 тэрбум 324 сая засгийн газар эрэлт газрын дарга 175 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 175 сая байгаль орчин аялал жуулчлалын сайд 295.5 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 295.5 сая гадаад харилцааны сайд 22 тэрбум 110 сая дипломат төлөөлөгчийн газрууд 20 тэрбум 560 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого тэрбум 550 сая сангийн сайд 8 их найд 505 тэрбум 15 сая татварын ерхий газар 4 их найд 772 тэрбум 400 сая үүнээс төсвийн докторжуулалтын сан 125 тэрбум 200 сая ирээдүйн сан 791 тэрбум 960 сая гайлын ерхий газар 3 их найд 496 тэрбум 322 сая сангийн яам 79 тэрбум 197.2 сая гадаад тусламжийн орлого санхүүжих 150 тэрбум 310.2 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 6 тэрбум 781.2 сая хууль зүйн дотоод хэргийн сайд 52 тэрбум 554.5 сая улсын бүртгэлийн ерхий газар 17 тэрбум цагдаагийн ерхий газар 5 тэрбум 240 сая эрүүл мэндийн даатгалын сангаас улсын эмнэлэгт олох санхүүжилтийн орлого 10 тэрбум 448.7 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 19 тэрбум 865.9 сая батлан хамгаалахын сайд 50 тэрбум 467 сая эрүүл мэндийн даатгалын сангаас улсын эмнэлэгт олох санхүүжилтийн орлого 9 тэрбум 777.1 сая харьяа төсөвт байгууллагын өрийн орлого 40 тэрбум 699.9 сая боловсрол соёлын тухайн спортын сайд 5 тэрбум 266.9 сая харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 5 тэрбум 266.9 сая зам тээвэр хөгжлийн сайд
180 тэрбум 223 сая, иргэний нисхийн эрхээ газар 165 тэрбум, зам тээврийн хөгжлийн яам 223 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 15 тэрбум, барилга хот байгуулалтын сайд 2 тэрбум 225 сая, газар зохион байгуулалт геодез зураг зүүн газар 2 тэрбум 100 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 150 сая, уул уурхай хүнд үйлдвэрийн сайд 337 тэрбум 728.3 сая, ашигт малтмал газрын тосны хэрэглэх газар 335 тэрбум 100 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 2 тэрбум 628.3 сая, хүн сүдэн аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд 85 тэрбум 775.5 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 85 тэрбум 775.5 сая, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд 53 тэрбум 133.2 сая, хөдөлмөр халамжийн үйлчилгээний эрхээ газар 950 сая, эрүүл мэндийн даатгалын сангаас улсын эмнэлэгт олох санхүүжилтийн орлого 798.4 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 51 тэрбум 384.8 сая, эрүүл мэндийн сайд 252 тэрбум 790.3 сая, эрүүл мэндийн даатгалын сангаас улсын эмнэлэгт олох санхүүжилтийн орлого 225 тэрбум 331.7 сая, харьяа төсөвт байгууллагын өөрийн орлого 27 тэрбум 458.6 сая. Санал хураалт явуул. Төрөөж гараа. За санал хураалтыг хүчингүй болголоо. Туслалаа. Барилга хот байгуулалтын сайд дээр 2 тэрбум 250 саяар тодруулж байна. За одоо санал хураалт явуулна. Санал хураалт. Долон 4.5% саналаар саналыг батллаа. Төвлөрүүлэх орлогыг хэмжээг төсвийн эрхлэн захирчдаар батллаа.